форум Монголын хуульчтай холбоотой хамтраад үзэл бодол сурал хэлцүүлгийг эхлүүлээд байгаа. Тэгээ өнөөдөр 2 дахь дугаараар бид нар мөн эрүүгийн хэрэгцээ шинжилгээ хүрээний нэгэн маргаантай асуудлыг сонгож авсан байгаа. Энэ маань юу гэхээр эрүүгийн хэрэгээ шүүхээс буцаахан буруу гэсэн сэдвийн хүрээнд энэхүү хэлцүүлгийг хийх гэж байна. Тэгээд хэлцүүлэхээ эхлэхийн өмнө хэлцүүлэхээ тодорхой дүрмийг бас танилцуулах зөв бахаа гэж бодож байна. Хэлцүүлэг маань үндсэндээ 2 хэсэгтэй. Эхний хэсэгт манай хэлцүүлгийн 2 зочин өөрсдийн байр суурийг илэрхийлнэ. Мөн зохион байгуулагчдын зүгээс бэлтгэсэн энэ сэдвийн хүрээнд та бүхнийг өдөөх тэр асуудлуудыг танилцуулах юм байна. За үүний дараа 2 дахь хэсэгт бол манай хэлцүүлгийн оролцогчид өөрсдөө оролцож зочдоос асуулт асуух эсвэл өөрийн байр суурийг илэрхийлэх боломжтой. За тэгээ эцэст нь бол яг тодорхой яг өнөөдрийн хэлцүүлгийн гол яригдсан асуудлыг товч дүнснээр хэлцүүлэг маань өндөрлөх байгаа. Тэгээ хэлцүүлэхээ зочдыг урья гэж бодож байна. Тэгэхээр манай хэлцүүлгийн зочид бол ерөөхдөө манай энэ сэдвийн хүрээнд эсрэг зэрэг байр суурьтай байгаа хүмүүсийг бол урьж оролцуулдгаар онцлогтой. Тэгээ энэ удаад бид нар эрүүгийн хэргийг шүүхээс буцаахан буруу гэсэн асуудлыг дэмжиж оролцож байгаа хүний зочноо танилцуулъя. Доктор, профессор цагдаагийн хурандаа орон чимэг нь Оросын холбооны улсын Санкт Петербургийн дотоод явдлын яамны их сургуульд гүйцэтгэх ажлын үр дүн эрүүгийн байдлын шийдвэрийн ажиллагаанд хэрэглэх гэсэн сэдвийн хүрээнд докторийн зэрэг хамгаалсан. Хууль захиалгын их сургуульд ахлах багш профессор Тэнхмэр ихтгэгчээр ажиллаж байсан. Одоо дотоод хэргийн их сургуулийн эрдэм шинжилгээний нэгдсэн хүрээлэнгийн цагдаа судлалын төвийн эрдэм шинжилгээний ажилтнаар ажиллаж байгаа. Оюун цэвэр доктор таныг урьж байна. За дараагийн зочноо танилцуулъя. Манай дараагийн зочин бол доктор, дэд профессор Батцэрэг байгаа. Монгол Улсын их сургуулийн 200 сургуульд эрүүгийн хэргийн нотлох баримт цуглуулах, бэхжүүлэх ажиллагаанд хууль ёсны зарчмын хэрэгжил сэдвээр Монгол Улсын их сургуулийн 200 сургуульд докторийн зэрэг хамгаалсан. За эрүүгийн хэрэгцээ шинжилгээний хүрээнд процессын хуулийн ажлын хэсгүүдэд бол орж ажилласан байгаа. Санхүүгийн зохицуулах хорооны захиргааны удирдлагын газрын дараагаар ажиллаж байгаа юм байна. Доктор Батцэрэг таныг урьж байна. За тэгэхээр энэхүү хэлцүүлгийн эхний хэсэгт бол ямар үйл ажиллагаа явагдах вэ гэхээр манай 2 зочин маань яг энэ хэлцүүлгийн сэдвийн хүрээнд өөрсдийн байр суурийг илэрхийлэх байгаа. Тэгэхээр эхлээд яг үнэхээр манай яг энэ сэдвийг дэмжиж оролцож байгаа оюун чимэг доктор яагаад эрүүгийн хэргийг шүүхээс буцаах ёсгүй вэ гэдэг дээр өөрийн байр суурийг илэрхийлнэ. За эрүүгийн хэргийг хянаж шийдвэрлэх тухай хуулиар эрүүгийн хэргийг шүүхээс буцаах нь буруу юм уу гэсэн энэ маргаантай асуудлуудыг эрдэмтэд судлаач болон сонирхогчдын донд ихэнх маргаан хэлцээ дагуулж байна. Миний хувьд бодохтой зүйл эрүүгийн хэргийг шүүхээс буцаах нь буруу юм гэж үздэг. Яг гэхдээ эрүүг шүүхтэй хэрэг очихоос өмнө эрүүгийн хэргийг мөрдөн шалгах, хянах гэсэн юм бүхэл төрийн аппарат ажиллаж байна. Ингээд голноо гэд яллах дүгнэлтэд бичээд шүүгээр хилцэх хангалттай нөхцөл байдал бий болсон. Бүгдсээ хуулийн шаардлагыг хангалттай хангасаар гэж үзсэн тахад хэрэгээ шүүхт өгч байгаа шүү дээ. Гэтэл шүүхийн ч гэсэн бас ийм байр суурь явагдав. Энийг шүүхэр хянан шийдвэрлэж явах явцад энийг хөнгөрүүлэх юм уу, өөр юм хэргийг илэрхийлэх юм уу, ийм нөхцөл байдлын улмаас мөрдөн байцаатай ажиллагаа дутуу хийгдсээс эргийг буцаах юм шаардлага гардаг. Тийм учраас буцаахан зүйтэй юм гэсэн ийм зүйл яриад байна. Гэхдээ зэрэг миний хувьд бүхэл бүтэн аппарат энэ бүхний чинь шалгаж шийдвэрлэх гэдэг ажилтсан байхад шүүх хэрэг буцааж байгаа нь буруу. Яг нь энэ маань олон улсын нийтлэг жишг байна. Манай үндсэн хуулийн үндсэн зарчим, үндсэн хуулиас ихтэй эрүүгийн хэргийг эрүүгийн процессын хуулиудад бичигдсэн зарчмаар гэмтээ шүүх бол зөвхөн тухайн хэрэг үйлдэгсэн хэсэг, тухайн этгээд гэмтрийг үйлдсэн хэсэг гэдэг дээр шийдвэр гаргадаг. Гэм буруутай бол шийдвэр, гэм буруугүй буюу эсвэл гэм буруутай гэдэг нь эргэлзээтэй байх юм бол тухайн этгээдэд ашигтайгаар шийднэ гэсэн юм ерөнхий зарчим байдаг. Тэгэхээр бид эрүүгийн процессын хууль маань ерөөс зарчмын дээр үндэслэгдэж тэр ажиллагааны зорилго, хэм хэмжээ хэрэгжих энэ бүх зүйлүүд зарчимдаа захирагдаж явдаг.
Тийм учраас бид нар хууль дэдлэг зарчим одоо зарчмуудыг хамгийн дээдлийн одоо малгай гэсэн үг шүү дээ тийм ээ. Энэ зарчимдаа захирагдах юм бол бид нар энэ хэргийг зохицуулахгүй юм аа. Яагаад гэхээр эрүүл хэргийг хэн шийдвэрлэх тухай хуулийн дээр шүүх хэргийг мэтгэлцээний үндсэн дээр явуулна гэж заасан. Дээрээс нь мэтгэлц хязгаар талууд хэргийн бодитын тогтоох ажиллагаа талуудын мэтгэлцээний үндсэн дээр шийдвэрлэнэ гэж заасан байна. Тэгэхдээ зэрэг шүүх юм дээр би ийм хэргийг тэр талуудын мэтгэлцээ нь одоо юу гэдэг хангалтгүй байна гэдгээр хэргийг буцаана гэдэг нь байж болохгүй юм байна. Шүүхүүд ерөөсөө гэмт хэрэг мэтгэлцээ эсэх тухайн идэхэд тухайн гэмт хэргийг үүссэн эсэх гэдгээр шийдвэрлэнэ. Нэг бол цагаатхан, нэг бол яалтан. Тийм ээ, гэм буруутай бол яалтан, гэм буруугийн эргэлзээтэй бол хэрэг тухайн хүний цагаатаа хэргийг хэрэгсгүй болгоно гэж үздэг. Дээрээс нь одоо шүүхээс бас энэ хэргийг одоо юу бүхний шатыг гэдэг нэр бүртгэх мөрдөн байсан шатыг яаж буцаахаа гэдэг асуудал юм. Гэхдээ зэрэг энэ бол асуудалгүй юм аа. Яагаад тэгэхээр хэрэгээ яаж буцаах нь нэгдүгээр хуулийн заагаад өгсөн. Хоёрдугаар энэ бол прокурорын үндэс. Өөрөөр хэлбэл шүүхийн өмнөх шатнд хийсэн үйл ажиллагааг прокурор удирдсан зохион байгуулж тэр зүйлийг бичиж байгаа. Тийм учраас прокурор өөрийнхөө тэр хариуцлага өгөх ёстой гэж хэлсэн. За баярлалаа. Тэгэхээр шүүхээс хэргийг буцаах нь зөв гэсэн одоо өөрийн байр суурийг илэрхийлнөх нь Бацар Гүлчиг урьж байна. Тэгэхээр яг өнөөгийн нөхцөлд хэргийг шүүхээс зааж дутуу шалгасан байна. Бид цааш шалгаж ирээ. Хэргийн бодитын тогтоогдоод хэргийн бодитын тогтоог хэрэгцээ шүүх шийдвэр гаргаж чадахгүй байна гэж буцаах шийдвэр гаргана. Яг энэ цаг зөв. Яагаад зөв вэ гэдэг одоогийн нөхцөл байдал дээр нэгдүгээр хууль хяналтын байгууллагын ялангуяа мөрдөгч прокурор шүүхийнхний сэтгэлээ юм. Үндсэндээ олон 10 жил зөвхөн яллах ийм сэтгэлгээгээр хичээл зааж байна. Энэ чиглэлээр 10-20 жил, зарим 30 жил ажилласан. Энэ чиглэлээр сайн ажилласан гэж одоо медалаар шагнагдсан. Албан тушаал карьераа хийгдсэн. Ийм сэтгэлгээтэй байна. Энэ сэтгэлээс юм өөрчлөгдөхгүй гэдэг нь сая энэ 2-3 жилийн хооронд харагдлаа. Нэг төвчлээ. Хоёр дахь нь олон нийтийн хандлага. Олон нийтийн хандлага шудраг өсөж өсөж байгаа. Шудраг өсөж бол яллаадаг шийдэхэд цаазаар авдаг гэдэг ийм хандлага байна. Нүдэн дээр нь энэ төр үйлдэлсэн байгаа өнөө шүүх цагаатгаад уучлаарай төр над чадсангүй учраас цагаатгалаа гэдэг энэ шийдвэрийг олон түн хүлээж авч чадахгүй. Өөрөөр олон нийтийн бүхэнд та бүхэн ч гэсэн саяхны жишээг бол харсан. Шүүхний шийдвэр гаргасан хууль зүйцтэй. Шүүхөө яаж барьж байгаа. Энэ систем рүү яаж барьж байгаа. Гурав дахь юм. Хууль хяналтын байгууллагын маань тогтцоо нэр хүнд ямар. Өөрөөр сүүлийн хэдэн жил улс төр хууль хяналтын үрээ ялангуяа хууль хяналтын байгууллагын авилгын төсөөлийн судалгаа тийм факт олсон. Энэ систем нь өөр айлт туссан тогтолцоо нялзарсан шудраг болсон. Зарим нь хонгол янз бүрийн нэр өвчнөлтөөс ийм нэр өвчтэй байгууллагууд ийм тогтолцоотой шийдвэр гаргах нь өөр эрсдэлтэй. За тэгээд шүүх шийдвэр гаргах цагаат шин. Хин хамгаалах нь шүүх. Шүүхийг хин хамгаалж байгаа. Улс төрчид хамгаалахгүй бүр нэмж албаатай шин шүүх. Тийм учраас энэ улс төрийн нөхцөл байдал, Монгол орны нөхцөл байдал энэ хэрэг шалгадаг, шийддэг мөрдөгч, прокурор, шүүгч нарын сэтгэлгээ ийм олон нийтийн хандлага ийм байгаа цаг шүүхээс уучлаарай шалгаж чадаагүй учраас энийг бид цагаатгалаа гэдэг шийдвэр гаргах нь өөрөө асар өндөр эрсдэлтэй. Хууль маань өөрөө олон талын эцгийн үр дүнд явуулдаг. Улс төрчдийн шийдвэр. Одоохондоо манай улс төрчид би улс төрчдийн талд байна л да. Өөрөөр хэлбэл буцаахгүй байна. Одоо буцаах ёстой. Дутуу байна. Буцаад ягаад гэвэл чинь сонгуул өртөж байна.
Өөрөөр хэлбэл тогтолцоогоо бэлдээгүй ийм шийдвэр гаргах нь өөрөө аюултай. Дээрээс нь шүүхээ хамгаалах тийм тогтолцоо үлдээгүй шүүхээ хамгаалж чадахгүй байгаа тохиолдолд энэ шийдвэр гаргах нь өөрөө асар өндөр эрсдэл юм аа. Тийм учраас шүүхээс тэрийг бол зааж хэвийн байдлыг тогтоолгож тултлан шалгаад тэгээд тэр төрөнд шалах ёстой. Хэдэн удаа боцоход төхөөрж буцаад дуусаад тэгээд бас болохгүй байна. За баярлалаа. Тэгэхээр та хоёрыг дараа нь өөр өөрсдийнхөө саяны гаргаж ирсэн үндэслүүд дээр сөргүүлж байр суурь илэрхийлэхээс ч өмнө зохион байгуулагчдын зүгээс бэлтгэсэн мэдээллийг та бүхэнд танилцуулъя гэж бодож байна. Энэ болохоор 2017 онд хууль зүйн үндэсний хүрээлэнгээс хийсэн судалгаа байгаа. Тэгээ энэ судалгаа маань бол яг хөө ер нь бол эрүүгийн хэргийг шүүхээс нэмэлт хэрэг бүртгэлт мөрдөн байцаалтанд буцаах нь зөв буруу юу гэсэн хүрээнд бол юм судалгаа хийсэн. Тэгээ энэхүү судалгааны үр дүнгээс ингээ хараад үзэх юм бол нэлээд сонирхолтой ажиглалт ажиглаж байгаа. Тэрний үгээр шүүхээс эрүүгийн хэргийг буцаах нь буруу гэж практик ажилтнууд бол бараг 80% нь буруу гэж үзсэн байгаа. Ерөөсөө л шүүхээс эрүүгийн хэргийг буцаах нь буруу гэж 20 орчим хувь л одоо дэмжсэн гэсэн үг. Нэг өсөндөө бол шүүгч, прокурор, мөрдөгч, өмгөөлөгчд бол дийлэнх нь энэ одоо хэргийг буцааж авах нь зөв юм а гэж үзэж байсан. Тэгвэл яг ингээ харах юм бол сонирхолтой судлаачд бол яг үгээр бараг 100% шахуу шүүхээс эрүүгийн хэргийг буцаах нь буруу гэж үзэж байгаа. Тэгэхээр практик ажилтнууд судлаачдын байр суурь ихээхэн юм зөрүүтэй ийм одоо судалгаа байгаа, сонирхолтой судалгаа. За 2018 онд дахиад энэ хууль зүйн үндэсний хүрээлэн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн хэрэгжлийн үр дагаварт бас судалгаа хийсэн байгаа. За энэхүү судалгааны үр дүнгээ хараад үзэхээр бас сонирхолтой. Энэ судалгааны талаар та бүхэнд дараагийн танилцуулга хийя гэж бодож байна. Яг эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль төсөл нэг хэлцэгдээд явж явах үед манайхаас нэг судалгаа хийсэн. Мөн 2018 онд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн хэрэгжилтийн үр дагаварт үнэлгээ хийсэн. Ийм хоёр судалгааны тайлан байгаа юм. За 2018 онд яг судалгааны тайлангаар юу харагдж байгаа вэ гэхлээрээсээ практикт энэ хууль маань хэрэгжиж жил гаруй хугацаа өнгөрцөн байсан. Тодорхой үр дүн маань гарсан байсан. Ингээд бид бүхэн бол энэ судалгааныхаа явцад судлаачд болон практикт ажиллаж байгаа шүүгч прокурортой бол уулзаж анкетын судалгааны аргаар бол судалгааг авсан байна. За энэхүү судалгааны үр дүнгээр ямар судалгааны хариу гарсан бэ гэхээр гэх юм бол практикт ажиллаж байгаа за одоо шүүгч прокурор энэ хоёр субъектүүдийн хоорондын ойлголт бол асар зөрүүтэй байгаа нь судалгааны явцад бол мэдэгдэжсэн. Анкетын яг ижлэхэн асуултаар аваад анкетын судалгааны үр дүнг боловсруулахад тухайлбал шүүгч нараас эрүүгийн хэргийг одоо прокурорт буцаах нь зөв үү? Одоо буцаах үндслийг нэмэх шаардлагатай юу гэсэн асуултанд бол шүүгч нарын 76.1% нь тийм ээ одоо энэ прокурорт эрүүгийн хэргийг буцаах нь зүйтэй. Ингэснээр тухайн хэрэг маргааныг тал бүрээс нь бүрэн бодиттой шударга шийдвэрлэх боломж нь бүрдэх юм аа гэсэн ийм хариултыг өгчээсэн бол прокуроруудын хувьд болохоор за ингээд хуулиндаа нэгэнтээ урьдчилсан хэлцүүлгээс прокурорт хэргийг буцаахаар заасан. Гэтэл шүүх дээрээс гин буруугийн уралдаанаас буцаагаад байгаа нь л буруу. Өөрөөр хэлэх юм бол хуулиндаа нэгэнт заасан зохицуултуудаа шүүхээс бол гажуудуулаад байна гэсэн ийм хариултуудыг бол өгчээсэн. Тэгэхээр яг энэ судалгааны үр дүн дахиад их сонирхолтой. Жилийн дараа ингээд хийсэн судалгааны үр дүнг хараад үзэхээр нөгөө практик буюу яг процесс ажиллагаанд оролцогчид бүгдээрээ энэ одоо эрүүгийн хэргийг шүүхэд буцаах нь зөв гэж үзэжсэн бол одоо бол яаж нэгээр хууль хэрэгжээд эхэлсний дараа прокурорууд бол ерөөхдөө нэг 60-70 орчим хувь нь бол ер нь бол одоо энэ шинэ хуулийнхаа хандлагыг барих нь зөвөө гэд шүүгчд бол нөгөө энийг буцаах нь зөв гэдэг байр суурин дээр байсаар байгаа гэдэг юм сонирхолтой дүн гарсан байгаа. Нөгөө талаасаа бас нэг сонирхолтой бидний анхаарах ёстой зүйл нь юу гэхээр хуульд цагаан дээр хараар бичигдсэн эрүүгийн хэргийг шүүхээс буцаахгүй гэдэг юм шийдвэр гарчхаад байхад гин буруугийн шүүх хуралдаанаас хэргийг буцаасаар байгаа гэсэн үр дүн бол энэ судалгаанд бол гарсан байгаамаа. Тэгээ энэ бол бас бидний өнөөдөр бас ярилцах ёстой асуудлын нэг мөн бахаа гэж бодож байна. За тэгээд энэ хууль яг батлагдчих байх үед хууль тогтоогчид бас ямар байр суурьтай байсан бэ гэдэг нь та нарт сонирхолтой авах гэж бодож байна. Энэ дээр болохоор би дандаа их сурвалжуудын тавьчихсан байгаа энэ хаана энэ мэдээлэлүүд байгаа гэдэг их сурвалжинд орно байгаа. Улсын хурлын гишүүн Батзамдан, Баасанхүү, Мөнхбаатар, за Оюун Чимэг,
Лүндэ жансын гишүүдийн хувьд болохоор энэ хуулийг бол одоо эрүүгийн хэргийг шүүхээс буцаах нь буруу гэдэг байр суурийг бол илэрхийлж энэ одоо үйл ажиллагаанд оролцсон байгаа. Тэгэхээр энэ дээр юу гэхээр ерөнхийдөө энэ хүмүүсийн гаргаж ирж байгаа гол зүйл нь юу вэ нөхөр шүүхтэр яллах цагаатгах талын мэтгэлцээний зарчмаар л энэ явах хэрэгтэй. Тэрнээс биш шүүгч өөрөө яллах талыг байр суурийг баримтлаад хэргийг одоо буцааж илүү нэмэлт одоо мөрдөн байцаалт хийгээд ингээд даалгавар өгöd аачин буруу юм а гэдэг энэ зүйл дээр бол нэлээд олон гишүүд бол байр суурьтай байсан. За яг энэ дээр бол Нямбатар гишүүн, Увчрал гишүүн хоёрын хувьд бол ерөнхийдөө бол яг хөө ямар байр суурийг илэрхийлээд байна вэ гэхээр нэг нь бол хохирогчийн талаас асуудал тандаач гэдэг байр суурийг нөгөөх нь болохоор бодит байдлыг тогтоох нь энэ одоо шүүхийн гол зорилт учраас энэ гол зорилгодоо хүрэхийн тулд шаардлагатай бол буцаах нь зөв юм а гэсэн ийм байр суурийг илэрхийлсэн байна. За хууль тогтоогчид ингэж үзсэн бол ерөнхийдөө шүүхээс эрүүгийн хэргийг мөрдөн байцаалтыг буцаахыг хориглосноор ямар үр дагаврууд үүсч болох вэ гэд бас юм одоо тодорхой судалгаанууд байна. Энэ дээр бол үндсэндээ бол яг хөөр улсын дэд шүүхийн шүүгч Бацрын шүүгчийн бичсэн нийтлэл байгаа. Яг энэ одоо гэдгийг шүүх одоо нэг шүүхээс хэрэг буцахгүй байгаас болж ямар үр дагавар үүсч болох вэ гэд. Тэгээ ингээ аваад үзэх юм бол нэгдүгürt шүүхийн хараа тус байдлын зарчмыг зөрчиж байна. Энэ эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль маань өөрөө шүүхийн бие даасан байдлын зарчмыг алдагдуулсан, дордуулсан, хууль тогтоомж болон захиргааны хатгыг хориглоно гэсэн шүүхийн тухай хуулийн зарчмыг зөрчиж гарсан гэдэг ийм одоо үндслүүдийг хэлсэн байгаа. За шударга шийдвэр гаргах нөхцөлийг хэмж шүүхийн эрх хэмжээг дордууллаа. Бүрэн бус мөрдөн шалгах ажиллагаа явуулсныг мэдсээр байж үндслэлгүйгээр цагаатгах хэрэгсгүй болгох шийдвэр гаргахад хүрч байна гэсэн. За мөн одоо double jeopardy буюу нэг гэмт хэрэгт нэг л удаа шийтгэх гэсэн тэр зарчим алдагдж байна. Яагаад тэгэхээр шүүхээс цагаатгачдаг тэгтэл нэмэлт нөхцөл байдал үүслээгээ дахиад яг тэр хэрэг нь шүүхтэр ингээ орж ирээд ингээ явж байгаа. Энэ нь бол яг хөөөр нэг хэрэгт нэг хүнийг 2 удаа ингээ шүүх ингээ нөхцөл байдал үүсээд байна гэсэн ийм дүгнэлтийг хийсэн байгаа. За тэгээд төгсгөлт нь бол яг хөөөр ялдагдагчид хуулиар олгогдсон эрхийг бодиттой эдлүүлэх одоо тэр нөхцөл байдал бүрдээгүй байгаа үед бол өнөөдөртөө бол энэ одоо гэдгийг шүүхээс сэргийг буцаадаг энэ одоо хуучин практикийг үргэлжлүүлэх зүйтэй гэсэн ийм үндслүүдийг бол гаргаж ирсэн байна. За тэгэхээр дараагийн нэг юу нь болохоор мэдээч хэрэг тэгвэл буцааснаар ямар үр дагавар үүсэх вэ гэдэг нь бол мэдээж хэрэг сонирхолтой байх гэж бодож байна. Тэгэхээр буцааснаар ямар үр дагавар үүсэх вэ гэдэг ингээд үзэхээр ерөнхийдөө нэг энэ шүүхээс сэргийг буцааж байгаа маань шүүхийн өөрийнх нь хөндлөнгийн хараат бус байр сууриас сэрэг маргааны хянан шийдвэрлэх тэр зарчим алдагдаад байна гэж үзэж байгаа. Нэг өсөндөө бол нөгөө улсын яллагчийн хийх ажлыг шүүх хийгээд энэ хүн бол буруутай юм а. Тэгэхээр энэ хүнийг заавал нотлоод ирээ гэд ингээд буцаагаад явуулж байна гэдэг бол шүүгч өөрийнхөө хөндлөнгийн байр сууриас асуудал хандах тэр байдлаа бол алдагдуулж байна гэж хараад байгаа. За дараагийн нэг энэ дээр гарч ирж байгаа юм нь болохоор дэлхийн улс орнууд бол ерөнхийдөө энэ шүүхээс сэргийг буцаахаас татгалзаж байгаа юм байна. Ялангуяа одоо бидний нөгөө нэг ингээд яг эрүүгийн эрх зүйн шинжилэл ярихаар за манай бүлд яадаг үлээ манай одоо эрх зүйн тогтолцоо яаж байгаа үлээ гэдээ ингээд яриад үзэх юм бол их газрын эрх зүйн тогтолцоонд ч хэлээ гэсэн энэ шүүхээс сэргийг буцаах гэдгийг бол ерөнхийдөө татгалзаж зарим нь болохоор хуулиа өөрчилж байгаа маань зарим нь угаасаа хуульд нь шүүхээс сэргийг буцааж жишээл Герман ч юм энэ улсууд бол байдаггүй юм байна. Тэгээд нэлээд их дэвшилттэй энэ эрүүгийн эрх зүйн шинжилгээ хийж байгаа улсуудын тоонд Латви орж байгаа. Латвид жишээлбэл одоо гэдгийг энэ шүүхтрээс сэргийг буцаахаас татгалцсан байна. За Оросын холбооны улс гэх мэт улсуудын хувьд бол маш их хомж өгсөн байна. Тэгэхээр иймэрхүү нөхцлүүд бол байна гэдэг бол энд гаргаж ирсэн байгаа. За тэгээд бас нэг сонирхолтой яг одоо гэдгийг энэ тоо баримтыг бол улс төрчид болон тодорхой одоо судлаачид бол хэлсэн байгаа. Тэрний үгээр шүүхээс буцсан хэргийн гол одоо нэг үндслэл нь юу байна вэ гэдээ үзэхээр ерөөсөө л хэрэг бүртгэлд нөгөө мөрдөн одоо шалгах ажиллагаагаа дутуу исэн хэрэг нь 70 гаруй үеиг эзлээд байгаа. Тэр энэ маань юу вэ гэхээр үндсэндээ бол ямар одоо нэг юм практик тогтоод байна вэ гэхээр мөрдөгч прокурор хоёр нэг хэрэгийг ямар нэгэн байдлаар шалгаж агаад за хэр шалгасан байна энийг юу ч шүүхт өгөөд үзье. Тэгэхээр шүүх бас юу шалга гэж хэлэх нү гэдэг. Нэг өсөндөө бол яг хөөр ажлаа дутуу үжээд нөхөн гүйцэх ажлыг шүүгчд өгөөд байна гэсэн ийм одоо үгдгийн шүүмжийг бол хэлсэн байгаа. За нөгөө талаасаа бол яг хөөр энэ Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын нэгдэж орсон олон улсын гэрээ конвенц мөн эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хуульд байж байгаа гин буруугийн зарчимтай зөрчилдөөд байна гэдэг. Тэгэхээр хэрвээ гин буруутай болохын тогтоож чадаагүй цагаатгах ёстой атал
гин буруудыг нь шүүхтэр тогтоож чадахгүй нангууд мөрдөн шалах ажиллагааг нэмж хийж агаад заавал гин буруутай болгож тогтоох гээд байна гэсэн энэ одоо талаас нь бол нэлээд ийм байр суурьуудыг илэрхийлсэн байна. За тэгээд ерөнхийдөө бас яг энэ дээр нэг зарим нэг их сурвалжаас дурдмаар байгаа. Яг энэ маань яхааргүй маргаантай асуудлын бас нэг мөн болох нь яаж харагдаад байна вэ гэхээр тухайлбал бол иргэний улс төрийн эрхийн тухай олон улсын пактын 14-р зүйл дээр шударга шүүгээр шүүлэх эрхийн тухай асуудал байдаг. Тэгээд яг шударга шүүгээр шүүлэх эрхийн хүрээнд 3 асуудал бол яг энэ хүрээнд хөндөгдөж гэнэ үү гэж харагдаад байгаа. Нэгдүгээрт эрүүгийн хэрэгт буруутгагдаж буй хэн боловч гин буруу нь хуулийн дагуу нотлогдох хүртэл гин буруугүй тооцогдох хэрэгтэй гэсэн нэг юм зарчим байгаа. Тэр энэ гин буруугийн зарчим бол энд бол зөрчигдөөд алдагдаад байна. За мөн зөв бүсийн хойшлуулалтгүйгээр шүүгдсэн байх гэдэг. Нэг өсөндөө бол яг үгээр хэргийг маш урт сунжруулах боломжийг энэ буцаах процесс маань олгоод байгаа нь өөрөө бол яг үгээр энэ олон улсынхаа зарчимтай зөрчилдөд байна уу гэж харагдаж байна. За гэтэл дараа нь энэ дээр бас нэг буцаахгүй байх нь магадгүй ямар асуудал үүсэж болох вэ гэхээр үйлдсэн гэмтрэхтэй тухайн улсын хууль болон эрүүгийн байдлыг шийдэх хуулийн дагуу эцэслэн шийтгүүлсэн буюу цагаатагдсан хэмнэгч тэрхүү гэмт хэрэгээр нь дахин шүүх буюу шийтгэх ёсгүй гэдэг юм зарчим байгаа тийм. Тэгэхээр шинэ нөхцөл байдал үүслээгээд дахиад яг тэр хэрэг нь ингээ ороо явж байна гэдэг бол яа харахгүй энэ зарчим дээр бас нэг асуудал үүсэж байна гэж харагдаад байна. Гэхдээ яаж ч яахгүй одоо юу гэдгийг энийг татгалзсан зөвөө гэж үзэж байгаа маш олон хүмүүс бол энэ буцаахгүй байснараа мөрдөө шалгах ажиллагаанд мөрдөгч прокурор илүү хариуцлагатай хандах тийм соёл төлөвшнө гэдгийг бол хэлээд байгаа. Тэгэхээр магадгүй энэ асуудлыг шийдэх бас нэг гарц байж болох юм аа. За тэгээд сонирхолтой нь бол яг үхээр энэ прокурорын байгууллагаас 2011-аас 16 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны ерөнхий хөтөлбөртөө бас нэг оруулсан байсан юм нь юу гэхээр шүүгээс хэрэг буцаах журмыг бүрэн хадгалалтаар судалгаа хийгээд санал боловсруулах гэдэг. Тэгэхээр прокурор бол нэг ийм байр суурьтай байж исэн байгаа. Гэхдээ хэдэж энэ 11-аас 16 он гарчихсан 17 онд прокурорууд бол яг хөөөр дийлийнх нь ер нь бол буцаахан зөвгөө үзчихсэн гэхээр яг энэ бодлогын баримтчиг яг ямар төвшөнд боловсруулагдаж гарсан бэ гэдг нь бас жоохон сонирхолтой байгаа. Тэгэхээр яг харахгүй ингээд тодорхой нэг субъектүүдийн хувьд ч гэсэн яг энэ одоо процесс ажиллагаанд оролцогчтой хувьд ч хэлэхс энэ маань бол нэлээд олон юм тийм маргаан бүхий асуудлуудыг бол дагуулж байгаа нь бол тодорхой байгаа гэж бодож байна. За тэгээ одоо бол яг хөөөр миний хувьд зохион байгуулагчдын зүгээс бэлтгэсэн та бүхэнд яг энэ сэдвийн хүрээнд ямар байр суурь байгаа юм бэ гэж хийгдсэн судалгааны ажлууд дээр тулгуурлаад бэлтгэсэн танилцуулга бол хийлээ. Тэгэхээр одоо манай хоёр зочин миний гаргаж ирсэн үндслүүд мөн нөгөө талынхаа гаргаж ирсэн үндслүүдэд хариу нэцаалт хийх өөрийнхөө одоо гэдэг байр суурийг баталгаажуулан хамгаалахын боломжийг олгомоор байна. Гэхдээ бас нэг зүйл нь юу гэхээр байр суурь өөрчлөгдөх боломжтой. Магадгүй та хоёр хэлцүүлгийн дараа байр суурьаас хөдөлгөөн зохиог л үүсэх харахгүй. За энэ ч нэг доктор. Энэ байр суурьаас ухахгүй. За бацар докторийн ярьж байгаа зүйлээс санал нийлэхгүй. Жишээ нь одоо тэр шүүхийн тухай яриад байгаа шүүхийн хамгаалж хийж байгаа юм бол тийм ээ. Энэ бол одоо зэрэг докторийн айдас юм уу шүүгчийн айдас юм уу гэдэг айлтгуулж байна. Тэрнээс шүүх хүний эрхийг хамгаалах бүхэн баталгаа гэж ард түмэн үздэг учраас шүүх рүү дайрч байгаа энэ зүйл маань юунаас улбартай юм бэ гэж бид нар олж харах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл шүүх, прокурор, мөрдөгч нар маань одоо зөвхөн процессын хууль гэдгээр хязгаарлахгүй. Одоо жишээ нь прокурор ингэж штэ. Хуучин хяналт тавьдаг гэсэн тийм ээ. Одоо бол мөрдөн шалгах ажиллагааг эрдэнэ зохион байгуулна. Тэгэхээр зэрэг ийм шүүхүүд ерөөсөө тэр мөрдөн шалгах ажиллагаа явуулсан байсан тэр бүх хэрэгүүдийг бас сонсож шийдвэр гаргаж байгаа дээр нэгсдэг. Тэгэхээр энэ улсад нэгдүгээр энэ мөрдөн шалгах тэрийг илрүүлэх мөрдөн шалгах ямар шийдэл энэ бүх процессын талаар хүн бат өргөн мэдлэгтэй байх ёстой. Тийм байж хэргийг аль шатндаа зөв явж уу, аль нь зөв үү, буруу юу зүгээр л жишээ хэлээ л да. Одоо шинжээч хийдэг үлдгээд тийм. Тэгэхэд прокурорч тэр, шүүгч тэр ингээд за энэ биш байна гэж үзээд дахиад шинжилгээ тавьлаа. Энийг бол би буруу гэж үздэг. За яг тэр байх тохиолдол бай. Тэгвэл бүх юмыг тэгж явуулах бол энэ бол мэдлэг үүтэй. Яа гэхдээ зэрэг тэр шүүгчийг энэ хэргийг шийдвэрлэх, энэ прокурорыг энийг шийдвэрлэх үзэх юм
хаар шалга гэдэг хүчтэй байгаа шүү. Гэтэл тэр хүн багт мэдлэг хүнээс тэр хүн эргэлзээд биш. Тэрнээс биш тэр хүн өөрөө тэр шинжлэх ухааны талаар мэдээлэлтэй тэгээд энэ мөрдөн шалгах ажиллагаа гүйцэтгэх ажил гэдэг нь энэ бүх талаар мэдлэгтэй байсан тэр хүн өөрийнх нь нөгөө дотоод итгэлээр тэр зүйлүүдийг үнэлээд за энэ бол зүг байна. Тогтоогдсон байна. Энэ бодиттой байна гэх тийм. Үгүй энэ үнэхээр биш юм аа гэдэг дахиад шинжилгээ тамилтаа гэж байна. Ингээд хоёр өөр шинжилгээ гарчээ. Эхнийг нэг өөр, дараагийнх нь нэгдгээс эсрэг гарчээ тийм. Ингээд дахиад шинжилгээ тамилт. Ингээд хязгааргүй дахиад ингэхгүй. Тэр хоёр эсрэг шинжилгээгээ чи тэр хүн өөр хараад үзээ, бусад баримтуудаараа харьцуулж үзээд, нөхцөл байдлаараа харьцуулж үзээд за энэ зүг байна гэдгийг дотоод итгэлээр шийдвэрлэх ёстой тийм ээ. Гэтэл энийг өөрөө мэддэг муутай учраас тэр шинжээчээр өөрийнхөө ажлыг хийх гэж үзээд байгаа байхгүй. Энэ жишээ бол ганцхан шүүхтэр ч гэдэг юм уу, прокурор ч биш. Мөрдөн байцаар ерөөсөө манай бүх шатны хууль хамгаалах, хууль сахиулах, хуулийн байгууллагын төвшин төдийг манай төрийн байгууллагын бүх төвшинд өөрсдөө хийж чадах болохоор хэн нэгнээр хэлэх гэдэг юм. Тэгэхээр би энэний үндсэн шалтгаан нь одоо энэ хуулийг хэрэгжихгүй гэдэг нь зөв хэрэгжихгүй байгаа шалтгаан нь хүмүүсийн одоо олон талын шинжилгээний олон салбарын олон талын үн бат мэдлэг, өргөн хэлхээ мэдлэг, практик одоо туршлага гэдэг юм тийм ээ. Энэ зүйлийг багтаагаас энэ одоо тэр хэрэг дотор шаардлага буцаах шаардлага гарах гэсэн энэ зүйлүүд гараад байна. Өөрөөр хэлбэл тэр хэргийн дутуу байх ёсгүй, мөрдөн шалгалтын ажиллагаа дутуу хийгдэхгүй, нэмж мөрдөн байцаар буцаахгүй байх нөхцөлийг прокурор өөрөө явж байгаа шүү. Прокурор өөрөө шалгаж тэр чиглэлээр өгч байгаа шүү. Өөрөөр хэлбэл үндсэн хууль заасан прокурор хянах гэдэг үүргээс одоо барыг татгалзчихад байна шүү. Тэгвэл өөрөө удирднаа гэдэг, удирдан чиглүүлнэ гэдэг чинь бичлэн хийж үзэхэд орцсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хяналт биш байхгүй. Гэхдээ зэрэг энэ хуучин бол хяналтыг мөрдөх албаны дарамгаар тавьдаг гэсэн даа хуулийг зах гэсээр хэрэгжүүлж ийнэ үгүй юу? Үгүй байвал засварлахгүй. Одоо прокурор мөрдөх шалгах ажиллагааг удирдсан чиглүүлж байгаа тохиолдолд хяналт биш. Өөрөө тэрэндээ хамтрагч байх. Тийм учраас хяналтыг өөрөд гэдэг хэрэгтэй. Тэгжиж энэ нөгөө одоо энэ хоёр ажлын донд ажилтгууд болоод байгаа гэсэн үг чинь нэгдүгээр. Хоёрдугаар одоо тэр улсуудын боловсон хүчнийг бас судлах шаардлагатай байхгүй. Өөрөөр хэлбэл ихэнхдээ одоо хувийн дэд сургууль одоо төгссөн улсууд яг тэр мэргэшүүлэх чиглэлийн одоо хичээлийн програм нь бага байдаг байна. Тийм учраас тэр талаараа мэргэшээгүй мэдлэг сайн олж аваагүй улсууд энэ хэргийг шийдвэрлэхэд шинжилгээний үндслэлээр гэдэг юм уу тийм хууль ёсоор шийдэхээс илүүтэй өөрийнхөө одоо үзэл бодлоор шийдвэрлэх ийм байдлаар гарч байгаа учраас их олон түмний одоо юу гэх юм шүүмжлэлд өртөх аж талаас нь ард түмний зүгээс ч тэр хуулийн зүгээс ч тэр ийм байдлаар хууль хийж байгаа байдал байна ч гэсэн юм тийм энэ улс төрийн гэхээсээ илүүтэй бий бол тэгж харж байгаа зарим улсуудад улс төрийн бодлогоор өгдөг. За тийм байсныг үгүйсэхгүй. Гэхдээ гол нь энэ хуулийг хийж байгаа энэ улсад шинжлэх ухааны үндслэл гаргаж уялдаа холбоог би харах хэрэгтэй. Тийм би бол тэр дутуу хэрэгцээс энэ хуулиуд нь хэрэгжих боломжгүй. Одоо тэгээс үүдэн байгаа төвшөндөө арьсан хамгаалж болчиход шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө мэдлэггүйтэй холбоотой гэж би байна. Бацрын доктор. Анчны докторийн хувьд хоёр хэсэг юм гэж төвшүүлж байна. Дутуу шалтгаалсгүй. Тийм учраас мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэгэхээр яг тийм миний докторийн ажил бол энэ хууль ёсны зарчим. Ялангуяа хэрэг шалгах ажиллагаа. Би ажлынхаа хүрээнд 1927 оноос хойш уншиж судалсан. Тэр ялчгүй процессын хууль хэрэгсээс хойш батлагддгүй хэрэг хуулиардгүй ерөөдөө мэдүүлэх тулгуурлаг хам болохоор ажиллагаа явуулдаг. Нэгд мэдүүлэх тулгуурлаж явуулдаг баталгаа нь өөрөө хэрэгцээтэй. Мэдүүлэг нь болохоор маш амархан хувирдаг өөрчлөлт. Одоо нэг гэдэг маргааш нь өөрчлөлт. За тэгвэл энэ процесс шинэ процессын үед маань
мэдүүлэгт биш мониторингт төдийлөн хууль багтаа байдаг мониторингт тулгуурлаж хийгддэг ийм хууль батлагдсантай. Гэтэл манай мөрдөгч нар бүгд л мэдүүлэгт тулгуурласаар л байна. Өөрөөр хэлбэл энэ мөрдөгчний хүмүүс энэ хүмүүсийг ажиллах болцоогоор хямрах хэрэгтэй. Ер нь эрүүгийн процессын хууль бол мөрдөгч прокурор шүүгчнэрийн ачааллыг хөнгөлдөг хууль биш. Энэ хүмүүсийг хамгаалдаг хууль бүрч биш. Ачааллыг бас бууруулдаг эрх мэдэл олгодог хууль биш л дээ. Харин энэ хууль батлагдсны дараа мөрдөгчний эрх хамгаалдаг хууль байхгүй учраас энэ хүмүүс 30 гаруйгаар ажиллаж байгаа. Маш эмзэг нотхортой тулгуурлаж хэрэг шийдэж байгаа. Ингэж бодвол тогтоож байгаа тохиолдолд шүүхээс буцаасаар аргагүй. Өөрөөр хэлбэл уухан бүлтэн тогтолцоо ажиллаж байгаа юм байна. Дээрээс нь ажлын ачаал. Нэгэнт шинэ процессын үед маань мэдүүлгээс бусад нотхорын тулгуурлах ёстой. Хэлбэршүүлсэн журмаар хэрэг маргаан шийдэх ёстой, шинэ ололтуудыг ашиглах ёстой гэсэн олон заалтууд орсон боловч өөрөөр хэлбэл өндөр хурдны зам тавьчаад характер өмөлж гарч ирэх юм чинь тэгэл характераар л явна шүү дээ. Тийм учраас тэр замаас нь гаргаад өөр замаар явуулах өөрөө зах ёстой гэсэн. Дээрээс нь бас оюун чимэг доогт нэг үгэн дээр үзлээд байлаа. Арьсаа хамгаалтай гэж байна. Өөрөөр хэлбэл мөрдөгч нь ажлын ачаалал ерхийдөө асуудал үүсэж байгаа чинь прокурор руу шийдчихдэг. За тэгээ болохгүй болохоор нь шүүгч рүүгээ шийддэг. Шүүгч нь буцаагаа шийддэг. Аргагүй шүү дээ. Чинь тогтолцооны юм чинь зөв буцаах ёстой. Хоёрдугаар шүүгч нар. Ер нь шүүгч нарын яг би зүгээр судлаачийн үднээс хэлж байгаа шүү. Шүүгч нарын арга барилаас шалтгаалаад соёл тогтдог. Иргэний шүүгч, эрүүгийн шүүгч, заргаан иргэн шүүгч гурван өөр соёлтой. Хэрвээ би уучлаарай эрүүгийн шүүгч нараа заргааны шүүгч нарыг бүгдийг эрүүгийн шүүгч болгочвол харин ёстой амархан бүх хэрэгүүдийг цагаатгах. Арай өөр тийм хандлага соёлтой хүмүүс байдаг. Тэгэхээр эрүүгийн шүүгч нарын би одоо буруутгаад байгаа юм шиг үндсэндээ 1940 оны процессын хуулиас ахуулаад шүүгч нарт үүрэг болгоцсон байхгүй эрүүгийн шүүгч нар. Хэргийн бодит дүнийг тогтоо. Заавал тогтоо. Хэрвээ танд хэргийн бодит дүнийг тогтооход эргэлзээ төрж ивэл хэргийг буцаа заавал тогтоо. Энэ бол эрүүгийн шүүхийн бусад процессоос ялгардаг онцлог. Иргэний шүүх бол талууд мэтгэлцээний дундаас шийддэг. Заргааны шүүх бол арай өөр тогтолцоотой. Эрүүгийн шүүх бол болоогүй байна буцаа. Өөрөөр хэлбэл манай улс энэгээр бараг 100 жил явцсан. Шүүгчдэр маань өөрөө олон 100 жил энэ школоор явцсан. Өөрчлөгдөхөд хэцүү. Тийм учраас би хэрэг буцаах ёстой гэдэг байр суурин дээр энэ цаг үед ийм нөхцөл байдал энэ хүмүүсийг сэтгэлгээг нь өөрчлөөгүй. Энэ хүмүүсийг ажиллах боломж дээрээс нь эрх зүйн хамгаалтын бүрэн болгоогүйгээс одоо шүүгчдэр хэн хамгаалж байгаа. Хуучин бол хамгаалдаг байгууллага байсан шүү. Одоо байхгүй. Энэ тогтолцоотой үед бол шүүгчнэрээ тогтолцоогоо ялангуяа эрүүгийн тогтолцоогоо хуулийн тогтолцоогоо хамгаалахын тулд хэргийг буцааж шалгах ёстой. Энээс бол би яг энэ цаг үед бол ухрахгүй. Одоо миний зүгээс хоёр зочинд нэг асуулт тавиад тэгээд та бүхэнд бас үг хэлэх асуулт авах боломжийг олгоно. Тэгээд юуны түрүүнд оюун чимэг докторт нэг асуулт асуумаар байна. Юу гэхээр таны яриан дээр гарсан нэг зүйл болохоор шинжлэх ухааны үндэслэлгүй хууль баталснаас болоод хууль хэрэгжихгүй байна гэж хэлж байсан тийм. Тэгэхээр жишээлбэл одоо та бол буцаах нь зөв гэж буруу гэж үзэж байгаа. Гэсэн хэдиж буцаах нь буруу гэдэг нь одоо хэрэгжихгүй байгаа нь ямар хуулийн одоо шинжлэх ухааны ямар үндэслэлгүйгээсээ болоод хууль хэрэгжихгүй байгаа юм бэ гэдэг дээр тайлбар хийгээд өгөхгүй. За шинжлэх ухааны үндэслэлгүй гэдэг үг маань болохоор яг энэ хууль буцаахгүй дээр яриад байгаа юм биш л те. Ерөнхийдөө бол хуулийн одоо хэрэгжилт байхгүй энэ одоо харалтаа шүүгчийг хэн хамгаалах, шүүгч намайг хэн хамгаалах гэдэг яриа бий болсон биш тийм үү? Урд нь хууль хяналтын байгууллагын ажилтнууд хизээ намайг хэн хамгаалах гэж ярьж ирсэн. Тийм үстэй. Одоо нөхцөл байдал ийм болоод өөрийгөө ажилласаа уул дээр өөрийгөө хамгаалах асуудлыг ярьж хэлж ийм байж болохгүй шүү дээ. Хуулийг бид чанд мөрдүүлж хэрэгжүүлэх ёстой. Энэний төлөө ажиллах ёстой болохоос намайг өнөөдөр яачих вэ гэж ажил гэвэл ажил явахгүй шүү дээ.
Тэгэхээр эндээс би энэ яагаад их энэ хямрал айдас тийм ээ өгүүл энэ маргаан хилцүүлэг ард түмний дунд тэр хуульчдын дунд бий болгоод юм гэхээр энэ хийсэн хууль маань өөрөө хоорондоо уялдаа холбоогүй өөр одоо юу гэдгийг бүлийн юмнуудыг уялдуулахгүйгээр хийсэн ч гэдэггүй мэдээж шинэ юм санаачлах гэж зориглож байгаа залуучуудыг бол үнэлж байна. Тэгэхдээ тэдний нөгөө шинжлэх ухааны суур мэдлэг нь муу учраас зүгээр л ингээд юу гэдэг айтайхан санагдсан гэдэг юм уу юу гэдэг одоо сэтгэлийн хөөрлөөрч гэдэг юм уу тийм ээ ирээдүйд тэмүүлсэн тэмүүлэлтэрч гэдэг юм уу ийм байдлаар шинжлэх ухааны үнэлэлгүйгээр хийцэн учраас энэ маань уялдаж практиктээр хэрэгжих боломжгүй болоод тэндээсээ энэ ажлын ачаалал үүсэж даашаа тэр байтугай би зүгээр шүүх прокурорын нэг бол сайн мэдэхгүй л дээ өөрийн ажилдаг зөвхөн цагдаагийнхнаар ярихлаа гэхэд одоо хэрэг бүртгэж мөрдөн байцаагчаар ачааллаа дийлгээ байгаад бараг ажлаас зугтах шантарч байдалд орцсон байгаа байхгүй юу. Тэгвэл энэ чинь юу юм? Ард түмний хүний эрх ашигыг хамгаалахын төлөө хийж байгаа ажлууд шүү дээ. Тэгвэл одоо бид шантарах юм бол өөр хин хийх юм бэ? Яагаад ийм байдалд оруулчихва? Энэ үндслэл бид нар харах ёстой. Тэрнээс биш юу гэдэг одоогийн энэ нөхцөл байдал өнөөдөр ямар ч хийж болно, маргааш ямар ч хийж болно шүү дээ. Тэр болгонд бид нар зохицуулж юуг хийхгүй шүү дээ. Тэр дэлхийн нэг хөгжил рүү явъя гэж байгаа бол мэдээж сайн зүйлийг авч нутагшуулах нь зөв. Тэгэхдээ тухайн орны үндэсний өөрийн онцлог тохируулж хийн гэдэг юм байна шүү дээ. Хуулбарж болно. Мэдээж тэр одоо өөр улс оронд сайн сайхан гэдэг нь батлагдаад, практикаар шалгагдаад, амьдралаар батлагдсан юм бид нэр цоо шинээр авахын оронд нутагшуулахч болно. Ганцхан зөв нутагшуулах хэрэгтэй байхгүй юу? Тэрний тулд бид нэр гадны эмигч өөрсдөө эмигч судлах хэрэгтэй. Тэгэхгүйгээр л ингээд шуураад юу гэдгийг одоо юу гэдэг нэг хэсэг чинь баха Америкээр өвчлөлтэй шүү дээ тийм ээ. Гэтэл одоо Америкууд эргээд Оросоор өвчлөлтэй тийм үү? Үгүй л юу гэдгийг тийм ээ өөр улсуудын ямар яадаг гэдэг юм. Тэдрэг авч болно, алийг ч авч болно. Аль системийн юмыг таар тохируулаад үнэхээр хэрэгцээтэй юм байл бид нэр авч болно. Ганцхан судлах хэрэгтэй. Судалгааны үндсэн дээр энийг хийх ёстой, хуулиудын хоорондын уялдаа холбоог харах ёстой. Энд ерөөсөө тийм их алдаатай юмнууд их байгаа байхгүй юу? Тэр л ганц үндсэн шалтгаан болж байгаа энэ бүх асуудлыг би тэгжил үзэж байгаа. Тэгэхээр Батцорыг докторт тавих асуулт болохоор ерөнхийдөө бол баг өөрөө бол буцаах нь буруу гэж бодоод байх шиг байна. Гэхдээ өөрийн чинь гаргаж ирж байгаа ганц үндслэл бол юу гэхээр өнөөдрийн нөхцөл байдалд мөрдөгчдийн ажлын ачаалал, дээрэс нь шүүгчдийн сэтгэлгээ хандлага болохгүй байгаа учраас энэ хуулийг хуучин практикээр хэрэгжүүлэх нь зөв гэж хэлээд багш байна л да. Тэгэхээр надад тавих асуулт болохоор хизээ тэгвэл одоо энэ асуудлууд шийдэгдсэн гэж үзэж энэ шийдвэрийг хэрэгжүүлэх юм. За тэгэхээр ерөөдөө би нэг өөрийнхөө хоёр судалгааг товчхон харьцуул. Нэг нь 2003 онд би өөрийнхөө докторийн ажлыг хийж явах хувцас. Өөрөөр 2002 оны хууль үйлчлээд нэг 5 сар өнгөрсний дараа хийсэн судалгаа. Саяны 5 сард гараад би нэг нийслэлийн хэмжээ. Нөгөөх нь бол улсын хэмжээнд хийсэн судалгаа л да. Ерөөдөө одоо биш 2002 оны хууль батлагдахад хууль баригдгүй байсан юм шиг. 60 оны Оросоос АБ-г хуулсан 63 оны процессын хууль ямар судалгаагүй шууд хуулбарын хууль байсан Оросын үед. Энэ бол бүх систем социалист орнд бүгд хуулсан. Бүх социалист оронд хуулсан. Монгол улс бол арай өөр байсан. 27 оны хууль, 35 оны хууль, 49 оны хууль өөр байсан. 63 оны бол шууд Орос хууль байна. За дээрэс нь 2002 онд яг нийтийн сүлжээ өөрөөс учраас яг одоогийн шиг нөхцөлөд 2003 онд байсан байна. Хууль хэрэгжүүлдэггүй. Ягаад гэвэл яагаад хэрэгждэггүй юм бэ гэсэн 94% нь шинэ хуулиар сургалт явуулаагүй гэж. 72% нь хуулийг судалж амжаагүй. 48% нь хуулийн олдоцсон байсан. Тэр үед хууль байдаг байсан. Нөгөө вебсайт ч байдаг байсан. Хуулийн нэгдсэн ойлголт байдаг байсан. За тэгвэл энэ жил хийсэн судалгаагаар үзэхээр хуулийн нэгдсэн ойлголт 39 он 2003 онд 39% байсан бол сая 95% байна. 95% өөрөөр хэлбэл хүмүүс ойлгохгүй. За тэгэхээр
бусад гэсэн асуултанд нэг ийм асуултууд байж байна л да. Яагаад энэ хууль хэрэгжихгүй байгаа юм бэ гэж асуугаад энэ системд угаасаа энэ хууль чинь тэнэг учраас хэрэгжихгүй гэсэн хуулийн ойлголттой хууль өөрчлөгдөн гэсэн хүлээлт байна. Дээрээс нь шүүгч орхоор мөрдөгч 3 битээр 2 шүүгч 2 орхоор сууж байгаад яхад нэг хуулийг өөр янзаар. Өнөөдөр өглөө яг энэ чиглэлээр хуульчтай холбоо прокурор мөсийн хууль зүйн сургууль нийлээд хурал зохион байгуулахад яг энийг ярьсан. Хуулийг яг хар дээр цагаанаар бичсэн байгаа зүйлийг л 3 янзаар ойлгож байна. Дээрээс нь энэ хуулийг хэрэгжүүлэх сонирхол өөр. Дээрээс нь багш нар хичээл захдаа хуулийг шууд энэ хууль угаасаа болохгүй гэж заачдаг. Угаасаа тэнэг хууль гэж заачдаг. Онлоор бол сонголт бол өөр. Төрийн хууль боловсруулах сонголт бол өөр. Хууль нэгэнд батлагдсан бол хэрэгжих ёстой. Тэгэхээр энэ үед одоо асуултанд хариулъя л да. Хизээ хэрэгжиж эхлэх юм бэ гэж. Хуулийг үг дуугүй батлагдсан хуулийг дуугаар хэрэгжүүлэх ёстой хүмүүс нь хэрэгжүүлдэг болсон цагт энэ хууль хэрэгжээд зогсох ёстой. Энэ буруу хэнийх юм? Их хурлын буруу. Энэ хуулийн төсөл боловсруулахад оролцсон хүмүүсийн буруу. Гэтэл өөрийнхөө үзмжээр энэ хууль надад таалагдахгүй байгаа учраас бүр заал дүүрэн 400-500 хүн сууж байхад энэ дээрээс 2 шүүгчтэй гэж хэлж байгаа шүү дээ. Энэ хууль надад таалагдахгүй байгаа учраас хэрэгжүүлэхгүй байгаа гэж хэлж байгаа. Ийм сэтгэлгээ арилсан цагт энэ хууль хэрэгжинэ. Энэ одоо би гэмт хөдөлтөд тэмцэх асуудал сэтгүүлд чимэд огш өгсөн ярилцлагаас тэгж татъя л хуулийг хэрэгжүүлэхийн тулд баталдаг болохоос шүүмжлэхийн тулд. За видеос үед бол яг судлаачдын хувьд бол шүүмжлэл одоо оюун багшд хоёр бол мэтгэлцэх юм бол их сүд болно л доо. Харин практикийнхан бол хэрэгжүүлэх ёстой. Түүнээс бол зовлон тойчих ёсгүй. Энэ хуулийг болохгүй болж ингэж таалагдахгүй байх ёсгүй. Тийм учраас асуултууд юу вэ гэхээр хизээд энэ эрсдэлтэй шийдвэрийг гаргаад хэрэгжүүлж болох юм бэ гэхээр ерөөсөө хууль ягштал мөрддөг болсон цагт шүүгчдэр нь хууль тогтоох эрх мэдлийг хэрэгжүүлдэг зөвхөн хуулийг хэрэглэх ёстой. Гэтэл шүүгч бол зарим шүүгчдэр хууль тогтоодог шүү дээ. Хуулинд байхгүй шийдвэрүүд гаргаад байна. За баярлалаа. Тэгэхээр та бүхний үг хэлэх асуулт тавих хэлж ирлээ. Уг нь би мэдээлэл орохоор байсан Батцаргийг орох гэхээр бид нар нэг баг болоод энэ шинэ хуулийг батлуулсан хоёр. Тэрнээс би ороод яг Батцарг байгаа ч гэж бодцоо ирсэн. Хазраад ирлээ. Өөр болсон байна. Тэгэхээр одоо хамтрагч нэг яг болсон байсаар шилжиж байгаа. За би бол яг хэмжих байгаа гэхээр ер нь сая Батцарг хэллээ. Хуулийг одоо батлагдсан тохиолдолд үг дуугаар хэрэгжүүлэх хэрэгтэй. Одоо саяны жишээн дээр хэлсэн манай шүүх бол хэрэгжүүлээгүй. Хэрэгжүүлэх. Сая хэрэгжүүлээгүй тоо баримт хэллээ. Гэхдээ шүүх бүгдээрээ хэрэгжүүлээгүй биш шүү. 60 хэдэн одоо цагаатсан шийдвэр гаргасан байна. Энэ бол бас тэрийг дэмжиж одоо ингэх ёстой гэсэн шүүгчнэр байгааг харуулж байгаа. 100% гэгээгүй. Тэгэхээр энэ шүүгчнэр сэтгэлгээг өөрчлөх хэрэгтэй. Өөрчлөх. Хуулийг хэрэгжүүлэх ёстой соёл ханаас эхлэх вэ? Өнөөдрөөс эхлэх ёстой. Тэрнээс одоо бидний дараагийн үе юм гэсэн байхгүй. Бид нар одоо л хийх ёстой. Энэ нэг суурийг тавих ёстой ерөөсөө. За гэхдээ энэ маань үзэл онол баримтлалын хувьд зөвөө үгүй юу гэдгийг харин бид нар гадны жишг, орчин үеийн чиг хандлага тийм ээ уламжлалаа харгалзгүй л яах вэ? Дээр нь хамгийн гол зүйл бас хүний эрхийн талаас харах хэрэгтэй. Бид бүхэн чинь энэ процесс бол тэнцвэргүй харилцаа байгаа. Тэнд бол нэг нь ялгагдж байгаа тал, нөгөөх нь манай төрийн механизм ажиллаж байгаа. Тэгэхээр энэ тэнцвэртэй байдал бол одоо бид бүхэнд бол уламжлал маань орон гэрман гэхээр төрийн ялгах чиг үйл давмаар сарх ирсэн. Энэ бол манай уламжлал одоо хашаач гарах байх. За бид бүхэн бол өнөөдөр энэ зүйл талаас хүний эрх талаас энэ тэнцвэргүй зүйлийг аль болохоор тэнцвэрт хүргэх ийм л тэнцвэрийн онол гэж бид бүхэн ярьдаг. Субъектийн онолоос татгалзаж тэнцвэрийн онол руу шилжигэл ийм л байр суурь ярьж байгаа. Субъектийн онол бол төрийн ялгаа дандаа давмгаалдаг. За тэгэхээр бид бүхэн бол одоо нэг хамгийн сайн энэ шүүхийн өмнөх шатанд маань бол одоо энэ шүүгдэж байгаа тал маань энэ нөгөө хэлэх үнэхээр эрх зүйн тэнцвэртэй бус байдал байгаа. Одоо өмгөөлөгч хүмүүст нь зэрсэг гэлхээр юм үнцэнтэй байдаггүй. Юу ядгүйгээр олон улсын нэг гэрээ ярьдаг. Хуулийн дээр 10 хүрэхгүй тооны
Тийм ээ. Нэг эрх хаагцаа зүйл ярьдаг. За энэс илүү гарч чаддаггүй тийм байх ёстой тухай ярьдаг. Яг одоо байх тухай өөрөө оролцоод явж чаддаггүй. Энэ учраас үндсэндээ шүүхийн шатнд үнэхээр тэнцвэргүй. Одоо харин яг бид бүхэн урагшилж явж байгаа 2021-ээс шүүхийн шатндаа энэ тэнцвэрийг хангая гэж ярилцсан. Эндээр бол одоо бүгд санал нэгтгэв. Энэ бол шүүх юунд бүгдээрээ тэнцвэр хэрэгтэй байна. Юу талуудаа хоёр хуваалчия. Тэгээ бүр тал гэдээ нэрлэчихье. Тийм ээ. Талууд бол тэнцүү байна гэж ярьсан. Тэгээ нэг тал нь бол юу гэж ярих вэ гэхээр ялын нүдгийн нэг тал болохё. Энийг нэрлэгдэж байгаа өнгөлөх тал гэж нэрлэчихье гэх. За ингээд чи бүр хуваалцсан. За энэ хоёрыг одоо тэр комментарын дүрсээр нүдэн айлсан шүү гэсэн барьчихж байгаа. Энэ байгааг нь харахгүй гэж байгаа шүү. Мэдрэмжээр дундуур нь отлоо гэсэн. Одоо аль нь зөв үнэн ярьж байгаа. Тэгээ хэрвээ тэр хоёр талын нэг нь хэрэгцээтэй яриад нэг нь нотлохоор яриач байт юм уу? Ийм тохиолдолд ерөөсөө эргэлзээний ашигтай гарах хийж хаалж тавьсан. Тэр нөгөө харахгүй байгаа нүдэ бооцсон шүү бол ер нь. Энэ дээр хэдүүлээ хатуу байя. Энэ байр суурийг барих. Тэрийг бол сая хөндлөгийн шүү гэж нэрлэж байна. Одоо энэ бол агуулгатаар таарч юм. Тэгэхээр өнөөдөр манай шүү болоод юу болж ирж байгаа вэ? Би бол ер нь тавчхандаа хэлэхэд шүү бол одоо ингээд бүхнийг хардаг болчиход байна. Өөрөөр хэлбэл дунд нь прокурор гэдэг нэг хүн байна. Цаана нь мөрдөж байгаа нэг ажиллагаа. Тэгээд өнөөдөр шүү одоо бүр анх шатныхаа шүүхийн цаанаас тэгээд шүү 3-4 давааны цаанаас юу гэж харж байгаа вэ гэхээр нүднийхээ болтыг авч хайчаад юу гэж харж байгаа гэхээр өөр хамгийн анх одоо тэр мөрдөн байцаалт байгаа тань дээр тэр хүний байцаагүй байна. Ингэсэн бол нотогдохоор байсан байх байцаагүй байна. Анаашгүй прокурорын даваа дээр бас тийм байх гэдэг ингээд бүхнийг дээрээс урхан мэт харж бүгдийг зогсуулж байгаа. Энэ бол болохгүй маа. Энэ бол бид бүхэн тэр чигүүрэг гэдгээ хуваасны учир бол даваа дотроо байна. Тийм ээ? Даваа өөрөөрөөс 5 дотор л ирэхээ хэрэгжүүлэх гэсэн. Тэгээд тэр талууд ирээд үнэхээр мэдхийцээр эргэлзээ төрүүл шүүх ашигтайгаар буюу нөгөө иргэнийхээ талд шийдчихэл. За ийм учраас өнөөдөр бол одоо тэр шүүхээс буцаая гэж одоо ярьж байгаа зүйл бол яг нэрэндээ прокурор бидний хуулийн дээр байгаа хоёр зүйл. Үндсэндээ бол нөгөө таналт тавих тэгээ ялгах чиг үүрэгтэй л гэсэн. Тэгэхээр ялгах чиг үүргийн хүрээнд нэгддэг шүү. Хилжүүлсэн хэргийн хүрээнд тэгээ хоёр залт одоо шинэ хуулинд байгаа л да. Энэ хүрээнд л одоо шийдэн шүү гэж ярилцсан. Тэгээ энийг бол төрөө ялгах гэдэг байна. Нэрлэлц төрөө нэрээ өмнөөс би одоо ийм л яа энэ хүрээнд хэлсэн хичээд байхад шүүх тэрэндээ бүр давж очиж одоо ингэж өдөртөх бүр гүйцэтгэх ёстой. Би бодож байгаа. За дээр нь бол энэ шүүхээс энэ буцааж байгаа зүйл бол их үр дагавартай үндсэндээ. За яг шүүх буцааж байгаадаа хоёр тайлбар хэлдэг. Бас бодхоос нэгд байна. Буцаад байгаач дандаа яллагчлаа яриад юу хүндрүүлгээд байгаа юм бишээ. Хүний хэрэгтэр урдлын мөрдөн байцаалт чинь одоо зөрчигдсөн байна. Тэгэхэд сэргээ хэлбэртэй. Тэрний хадагуу буцааж байгаа гэдэг тайлбар хэлдэг. Байвал сонсогдоход бол зөв те. Нэрэл хүний эрхийг одоо засуулж ирж байгаа яг гэж харагдаж байгаа. Нөгөө талаас шударгасны зэрч маяр. Өөрөөр хэлбэл энэ прокурор одоо 3 жил оноочод байдаг. Тэгэхээр өчигдрийн хурлаар яг энэ шиг адилхан хэрэгтэй 5 жил бид оноо явуулсан. Тэгэхээр одоо прокурор нь 3 жилгээд яаж чад бид шийдэж чадах гэж байна. Ийм учраас буцааж байгаа маа гэдэг ийм хоёр тайлбар хэлдэг. Зүгээр шүүхийн энэ тайлбар бол энэ талаас үнэлэлтэд харагддаг. Гэхдээ бид бүхэн энэ бүх зүйлийг одоо ингээд шүүх бүгдийн шийдвэрийг эрхмэл хуваах юм бол энэ 3 хуваасан онол маань утгаалж байгаа. Төрөө эрхмэл хоёр хоногч гэсэн 3 онол байгаа ш. Тэгэхээр энэ хүрээндээ бид бүхэн ярьж энэ зүйлийг одоо зохицуулах үүднээс харин энийг хэрхэн даван туулах вэ гэдэг зүйл ярих учиртай. Тэр өмгөөлөх гэдэг чинь ерөөсөө яг нэрэндээ шүүх шиг нүдэн олттой болсон байхгүй баримлах чинь. Яг үүхээр мөрдөн байцаалтын шатнд байж ерөөсөө үзүүлэхгүй байж байгаа. Яг явахын урд өдөр нь автобус хэрэгтэй танилцдаг. За ингээд тэрийгэ танилцаад одоо нүд анаа цаашаа ордог. Гэтэл шүүхийн шатн дээр өмгөөлөгчнөөс баримт авдаг болов уу? Авдаггүй энэ хориотой. Тэгэхээр нөгөө нэг шүүхийн тэр байгаа хүрээнд л одоо нүд анаа явдаг. За дээр нь модит байдлыг тогтоох зарчим энэ шинэ хуулинд байгаа. Энэ зүйлийг бүр их анхаарах. Манай уламжлалт шүү дээ. Яг уламж. За мэдээлэл зарчимтай зөрчигдсэл гэж ярьсан. Тийм биш. Мэдээлэл зарчимтай харин ч уялдуулж байгаа.
За сайн санаж байгаа бодит үннийг тогтоох зарчмыг бол прокурор мөрдөгч хоёрын зарчим нэг тусдаа хэргийн материалыг мөрдөн цуглуулна за ингэж байгаа тал бүрээс тогтооно гэсэн. Шүүхийг болохоор хоёр могоорноос салгаа шүүх бодитны тогтоохтой зөвхөн талуудын мэтгэлцэн дээр үндэслэнэ гэсэн. Тийм учраас одоо тэр шүүхийн үнэрчид талууд юу авчирсыг хоорондоо яаж мэтгэлцэж байгаа дээр бодит байдлыг тогтооё гэж ярьсан шүү дээ. Гэтэл одоо үгүй тэр юм дутуу байна. Яг ялгах тал тэр юм дутуу байна гэж мөрднөр одоо заах нь бол бодит үнийн зарчмаа өрччихэл гэж үзэж байна. За баярлалаа. Баярлалаа. За энд түрүү гараа өгсөн тэгээд дараа. Сонирхолтой сэдвээр хэлцээ мөрөжилж байна. Миний бас бодож байгаа нэг зүйл юм. Яг энэ хэрэг буцаалтаа холбоотой. Миний хувьд бол буцаалтын зөв гэсэн байр суурь дээр байгаа. Байдгийн. За чинь юу гэхээр хэд хэдэн бас зүйлүүдийг бол би энэ дээрээс товчхон байна. За нэг дөрөвдөө судалгаа авсан тийм үү? Үндсэндээ бол судлаач эрдэмтэд бол буцаахгүй шийдэх нь зөв гэсэн байна. Яг гэхдээ бол ажиллаж байгаа нэг хэлж байгаа хүмүүс бол буцаах зөв гэдэг ийм юм хэлсэн байна. Энэ зүйл бас нэг зүйлийг нэлээд байгаа юу гэхээр энэ хуулийг хэрэглэж байгаа хүмүүс энийг бол илүү сайн байна. Хэрэгцээ шаардлага. Айгүй хууль томчууд маань нийгмийн хэрэгцээ шаардлага нийцсэн багтаа тухайн нийгэм байгаа одоо тухайн үеийн харилцааг зохицуулах чадвартай байх учраас яг энэ хуулийг хэрэглэж байгаа хүмүүс бол буцаахан зүйлүүд байр суурь дээр энийг бол харгалзаж үзэх хэрэгтэй. Үнэхээр бид нэг юм түрүүн бас зөв доктор хэлж байгаа бид өөрсдөө соёлоо хэцүү соёл ямар хэцүү соёл вэ? За энэ нэг бол агууны юмтай. За хоёрдугаар үндсэндээ бол прокуророос хэргийг прокурор шүүхээс хэрэг буцааж байгаа гэдэг бол прокурорын ажилтнаас үнэлгээ өгч байгаа нэг асуудал. Өөрөөр хэрвээ буцаахгүй болчих юм бол прокурорын одоо боож өгсөн хэрэг болон зөв юм байна зөв шийдэлтэй явж байгаа байх асуудал юм. Тэ. Прокурорын ажлыг үнэлэх боломжтой болсон. Хэрвээ тэр одоо буцаагдсан үндэслэл нь ямар үндэслэл буцаагдсан бэ? Хэрвээ одоо прокурорын хувьд байсан дутуу шаардсан ажлаа хангалттай ажиллах хийгээд буруу хийсэн гэдэг юм интерес бол тухайн прокурор тийм илүү ур чадвар тавьсан асуудал байна. Хэрвээ буцаахгүй болчихсон бол тэр прокурор ажлаа сайн хийсэн буруу муу хийсэн яг нь яаж тогтоох яаж гэдэг асуудал дээр тулгуур өгч байгаа. Тийм учраас энэ буцаадаг механизм бол байх ёстой. Гэхдээ мэдээж энэ хэмжээ хязгааргүй байна гэдэг бол үнэхээр буруу асуудал. Маш олон хэрэг бол практик дээр одоо ямар ч үнэлгээгээр юм буцаадаг. Тэгээд нэгсээр бол хугацаанд сунжирдаг, иргэдэд чирэгдэл учруулдаг ийм асуудал үүсгдэг. Ийм байгаад энийг бол засах боломжтой гэж харж байгаа. За тэгээд эцсийн бүлэгтээ бид нэр түрүүн бас нэг их мэд хөнгөөр их мэдлүүдийн одоо харилцаа хамаарны үрээр яригдсан юм. Тэгэхээр үндсэндээ шүүх хэрэг мэдл юу вэ гэхээр шудраг үнийн тогтоох. Үүнийг шудраг гэсэн тогтоох. Нийгэм шудраг хүмүүс хоорондоо шудраг гэсэн юугаар ханддаг шүүх шийдвэр. Тэгэхээр түрүүний яг шүүх бол яг өгдөг механизм биш аахгүй. Өөрөөр хэрвээ үнэхээр буруу юм байгаа бол тэрийг нь засаа явуулна. Одоо жишээлбэл механик би засах машины чинь засцаа яваад унаа явж бодно гэдэг. Би уушлаад анаа чинь нэг дугуун дутуу байна гэж явахгүй гэхэд механик яваа чи би чамд ийм юм одоо наа чи баталгаатай явна гэдэг. Тэгээд нөгөө юу бол үндсэндээ бол уран дугуйтай машин унаад явах нь ш. Ийм хөө юм байгаа. Тэгэхээр шүүх бол шудраг өсөйг тогтоох нүнийг хамгийн хамгаалж. Тэгэхээр одоо прокурор өөрөө чиг үр нь юу вэ? Мөрдөгчийн чиг үр нь юу вэ гэдэг асуу. Тэгээд яг үнэн үнийг юм асуул яг чи шийдвэрийг юм уу гэнэ нэг шүүхс тогтоо. Тэгээд юм уу тогтоох хэрэг дунд тогтоог гэдэг чинь уучлаарай энийг ийм байдлаар шийдэж болохгүй гэдэг асуу. Тэгээд энэ чинь үргэлж нийгэмд яг сөрөг үр дагавар бий болгож байгаа. Тийм эрсдэлтэй байна. Баярлалаа. Тэгэхээр тэнд тэгээд дараа нь хойно тэгээд за сайн байна уу? Өнөөдрийн хавтын мэдээ хэлээ. Өнөөдөр зөв бодлын хэлцүүр оролцож байна. Намайг юм дуртай мэргэжлийн хөлтэй холбооны хөлж мөнгөлөгчөөр идэг 20 жил ажиллаж байна. Юугийн хэлбэр бол мишэн бас өөрийн төсөлтэй. За өнөөдрийн үзэл бодлоор бол би бацэг доостой саналыг болгож байна. Шүүхээс хэргийг буцаах хэрэгтэй. Яа.
За түрүүн одоо сая шим доктор профессор байж байгаа би бол яг галтан дор орж байгаа. Галтан дор. Яг шүүхтэр очиж мэдрэгчтэй хүн өөрөө одоо энэ мэрэгчлийг сонгосож би мэрэгчлэрээ өөрөө өнгөлөж гэдэг багтдаг. Би 20 жилийн донд өөрөө яг бичлэр шүүхийн өмнө прокурортой мөрдөн байцаах хэрэг мөрдөн байцаачнаас одоо мөрдөгчнөөсөө нүрт томж ирсэн. Хамгийн сүүлчийг яагаад би өнөөгийн үзэл байдлаар би урд нь бол онцгой салыг дэмждэг үзье. А өнөөгийн үзэл байдлаар бол их боломжгүй. Та бүхэн бүгд мэдчихэе. Шадар сайд нь гарч ирээд өнөөдөр би ийм шийдвэр гарчлаа. Шүүх нь яаж шийдгийг харъя даа гэж шүүх рүү шууд заадаг болсон. Шууд заадаг болсон. Энэ шүүгчнэр яаж шийдгийг харъя. Бахын тавын хангаад байгаа юм уу? Дөрөвний хэлдэг нөгөө ялцсан мэдлэг боловсрол нь дотоо болоод байгаа болохоор энэ чинь нөлөөлөл нэг юм ярьдаг. За сошиал ертөнцөө бүгдийн алаад хятад цаазаар нь аваад алаад явуулчих. Үндсэндээ бол зарим нэгэн хэргийн үйл баримтыг нууцаас дэлгэхгүй боловч өнөөдөр сошиалоор ард иргэдийн сошиал бичиж байгаа тэр үзэл бодлоор нь залуучуудад ялгаанаад байна. Мөрдөн байцаагч нь хуурамчаар баталгаар бүрдүүлж очиж тэрийг прокурор нь аваад шүүхтэр орж тэр нь мэтгэлцээний ямс тогтоогдод байна. Энэ үед яагаад буцааж болохгүй гэж. Тодорхой буцаах үндслүүд байна шүү. За дээрээс нь дахиад нэг зүйл нь юу байна гэхээр сүүлийн үед бол аюул хайлттай зүйл нь уул нь хэрэг хэн шийдвэрлэх хуулийг наашнаар хүлээж авах процесс нь юу гэхээр өмгөөлөгч нарыг нотлох хориг цуглуулахад ижил төрлөөр нь оролцуулдаг их хэмжээний нэг бидэрт нэг хэсэг хашгирлсан. Тэгэхээр наад би тэгвэл нотлохтой гаргаж өгөх юм байна гэсэн чинь халтгаар хийсэн. Хоёрт нь өмгөөлөгч хүний буюу шүүхээс буцаах болох зөв үндэслэл нь өгөх хамгийн сүүлд нь бүх хэргийн чинь төр засаг мөрдөгч нар прокурорууд нийлж байгаа боосныхаа дараа бид үсээд боломжит хугацаагаар танилцах гэж хэлээд 60 хавцдгийг 2 цаг дотор танилцах юм шиг. Эсвэл прокурор нь хуурж байгаа за би одоо тань танилцуулах гэж гар үсэг танилцлыг зурулж шүүх рүү явуулчихсан юм шиг. Ийм практик юмнууд байгаад байгаа төрөний хин Бацэрэг доктор хэлээд байсан ухамсар соёл мөрдөгч прокурорны болон эргэцэн соёлч өөрөө төвшөндөө хүрээгүй байгаа үед шүүхээс буцаах ёстой юм шүү. За баярлалаа. Тэгвэл шууд хажууталтай өгчөө тойрон өгчөө. За Амбатар өнгөштэй өгнөд. За тэнцвэрүүдээ сонслоо. Ер нь энэ сэдв бол одоо маш чухал сэдв шүү дээ. Ялангуяа иргэн талдаа. Уул өнөөдөр өнгөлж дуугаад хэлсэн бол арай илүү өөр үзэл хэлэх ба. Бас л өдөр олон жил одоо энэ тогтмол чинь сангадж, олон жил одоо иргэн талаар хөөцөлдөж, зовлон жаргалын одоо мэдчих биеэр амсны өөр биелж байгаа. Монгол улсын үндсэн хуулиар шүүгэл бибруудын асуудал ганцаараа шийднэ. Энэ эрхтээ хинтээж хуваагдчихгүй. Хинээс тусдан дэвтгүү авахгүйгээр шийдэх дархан эрх байна. Тэгэхээр энэ дархан эрхийг хэрэгжүүлэхэд хинээс тусламжуулах гэдэг байна. Хинээс санаа оноо авах гэдэг байна. Ийм болохоор шүүгчийн сэтгэлгээ ерөөсөө болчихгүй. Хэрвээ энэ үндсэн хуулийн цаад зөрчигдөөгүй тохиолдолд шүүх бибруудын асуудлыг хэлцэж хэлсэн бол тэрийг бол эцэстэн шийдэх ёстой. Ингэж яаж ирнийхээ тал шүүх, ирнийхээ эрхийг хамгаалж нийгэм шударгыг тогтоох ёстой. 55 жил бид нар одоо буцааж хэргийг завааруулж нэг хүмүүнийг 5 удаа цаасч хийдэг шүү дээ. Одоо дахиад 55 жил хэрэгтэй юм. 100 хүн хийж төлөх нь. Одоо сая нэг тоо хэлж байна тийм үү? Сүүлийн 2 жилд 33 хүнийг цагаатсан. Энэ юу вэ? Энэс та нар яг дүгнэлт хийх вэ? Хэрвээ энийг буцаах байсан бол 3 хүнийг цагаатсан шүү. Энэ тооцооны нэг маш ихтэй байна. А буцаах тохиолдолд бол шүүх туцааж байна. Яг тэгэхээр илэрхий техникийн, илэрхий тооцооллын алдаа гарсан байх юм бол ангашилтын шүүх туцааж байна. Тэрнээс өнөөдрийн хууль нэмэлт өөрчлөлт оруулснаар бол одоо мөрдөн байцаал прокурор туцааж ирнэ гэдэг чинь ерөөсөө мөрдөн байцаал туцаасантай адилхан. Та нар дахиад шүүгчнэр мөрдөгч прокурортой нийлжээд иргэдийгээ яг тэмдэгт унгаах гэсэн энэ 10 төгрөг иргэд орчиж байгаа. Яг 2 жилийн өмнө та нар бүгдээрээ өөр болж байна гэж хэлж хууль гаргачаад 2 жилийн дараа гэнтхэн 180 гаруй зэрэг бүтээх болохоо гэдэг чинь өөрийн үзэл бодол
байхгүй байгаа гэдэг ч байна. Тэгээд яг иймэрхүү одоо яг хүний хэрэгтэй холбоотой асуудал ярихгүй ерөөсөн бүсэг байна. Санахгүй. Бид бол яг одоо эрүүгийн хөв тогтоомжийн одоо хэрэгцээнд дээр нэг 2 жилийн өмнө бид нар хөөцөх болохтой ярилцчихсэн. Энд дээр бид нар байр суурийг маш тодорхой хэлсэн шүү. Тэр буцаадгийн тохиолдолд орж байгаа таана шинжил хийхдээ авах байна. Зүгээр бууснараа байж. Эдний яа шийдгэлийг тэгвэл жоо ялгамжтай хандсанараа шинжил хийдүүл ерөөсөө. Тэгэхээр яг зүгээр одоо ингээд бид нар хууль тогтоох байгууллагаар одоо батлуулсан ингээд баялаас угаах юм байхгүй тийм энэ шаардлага чудраа шийдчих өнгөцөл байж. Өнөөдөр хуулийн мэдээлэл зөвхөн ирсэн байлээ. Ер нь 10 хоногийн дараа өмсөлийн эзэлтэй өгнө. Бидэд урдан ч гэсэн судалгаа байсан. Энэ хуулийн өмнө төвчээр байна уу? Ингээд хар ухаанаар удаад иргэн үйл ингээд өөр дээр хэдхэн буцаад ирэхдээ би ч ойлгож шиш. Юм судлаад хэлэхдээ шаардлага байхгүйгээр нэг хэрвээ одоо энэ миний гин буруу шийддэг байгууллага дахин ингээд буцаагаад авах юм бол ерөөсөө тэгээд прокурор шүүхээ нийлээд тэндээ сууж өгсөн. Одоо ч гэсэн хажууд нь очиж сууцад байж идэг юм тэгэхээр арилчихгүй. Тэгэхээр өнгөд шүүхлээр ятангийн хажууд сууцсан. Хэний ч ятын дээр энэ ч одоо юу ярих гэдэг нь мэдэхгүй байна. Ийм сэтгэлгээ ийм хайцаа одоо үргэлжлээд байна. Тийм болохоор одоо бид нар одоо энэ буцаадаг энэ одоо хуулийн нэмэлт өөрчлөлтийг энэ дээр прокурор буцаадаг гэж байна шүү. Шүүхтүүд яг буцаадаг байх болох байхаа. Нөгөө талаарх бацны шүүгчийн олон удаагийн тэр өөрийнх нь юу гэж нэлээд судалсан. Тэр хүний л асуудал шүү дээ. Хүний байр суурь болохоос биш. Нийт шүүгчдийн байр суурь биш. Та нар өнөөдөр өнгөлөлтөөр байр суурь ямар байх вэ гэдэг асуудыг тавиагүй. Нууцтай байж гутал ажиллаж байна. Тийм болохоор одоо бид нар энийг дахин эргэж хамаар байна шүү. Бид нар иргэн талтай байх хэрэгтэй шүү. Тэрнээс төр талтай биш. Төр үүсгтэй ч гэсэн та нар өөрсдөө мэдчихэж байгаа шүү. Түүнийдийн нэг нь хэдэн замбрааг байдуусууд байж байгаа. Ороо ирэнгүүт ямар сажилтуудын зохицуулаагүй. Яг баах ихнэрэгдээ болдож үндээд байсан. Тэнгүүд нэгсэн за чи ерөөсөө үндээд бидний арай ажлыг цаана зохицуулчихад байгаарай. Бид нар чиний ажлыг хийчихье гэж төр үүсэнд тогтсон шүү. Тэгээд сүүлд нь одоо ийм болчиход байгаа болохоо шүү. Тийм учраас бол энэ эрүүгийн шинжилгээний асар их ухаалт болсон. Тийм болохоор энийг дахин сайн ялангуяа өнгөд шүү дээ. Энэ төрийн байгууллагууд тэр угаасаа эдний сэтгэлдээ арга барилууд дандаа хүнийг одоо тийм ялах талтай байдаг учраас тэр сэтгэлгээ хэлж ярих нэг хэсэгтэй. Тийм болохоор одоо энийг дахиад дараачийн ээлжинд бол дан өнгөсөр иргэдээ суулгаж байна. Тэгвэл та нар бодит дараа ойр хорчин. Хууль гэдгүүл амьдрал гэж хэлээд байна шүү. Амьдралаас тэс өөр юм хууч авчичаа тэгээд тэрийг хийгээд байдаг. Одоо 60-аад оны үед бол одоо юу гэх нэлийн гайгүй хуулдаг байсан шүү. Одоо бүр хууль чадлаа байсан. Худлаа болов. Өөрийн одоо онцлог гэж одоо тийм ганц ширч. Та бид нар одоо энэ ялангуяа хүмүүстэй байгууллагууд хуулийн хэлцүүлэгтээс юун дээр санал өрөөгөө тийм өсвөр насны хүүхдийг 21 нас болсон байна. 21 настай гэдэг чинь нүүдэлчин соёл хэрэгтэй болоод бие даасан амьдралтай болсон үе. Одоо 21 настай хүүхдийг хаан тогтоож байна. Саяхан би нэг хүүхдийг сонирхож үзсэн чинь 21 настай хүүхд компьютер угаасан чинь өөр хамгийн дээд авсан байна. Тийм юм уу та 21 настай хүүхдийн сэтгэлгээ тогтоодог байгуулж байна. Хэн тэр шиг тогтоох. Ийм ингээд фантази маяг сууж яачаад тэрийг хэрэгжүүлэх гэдэг одоо болох хэрэгтэй. За амьдрал дөрвөн байсан. За баярлалаа. Би бол яг мөрдөн байцаалтанд буцаахан буруу юм аа гэж үзэж байна. Одоо над дээр жишээ нь одоо буруу хэрэг байна л да. 12 жил болж байна. 12 жил гэдэг чинь урт хугацаа үстэй. Одоо буруу хэрэг байна. Одоо ногдуулдаг гэдэг чинь урнаан хэрэг гэж байна. Энэ мөрдөн байцаалтанд буцаагаад байсан. Одоо тэгээс үлдээ нөгөө саяын конкурс хугацаанд ингээд үзсэн дээ. Хөлөөр дуусчлаа л да. Тэгээ эргээд одоо шүүхэд оруулах тэр ялцны асуудал ярих тохиолдож байна. Ингээд бүр дагуун жишээ надад 2 жишээ байна шүү. Миний амьдралын 12 жилийн хугацаа одоо улс төр яриад байх шүү. Үгүйтэйгээ явж байгаа. Одоо 12 жилийн хугацааны 2 товтоод хэрэг байна. Саяхан нэг бодит хэрэг гарсан шүү. Бүхэл бүтэн хүний одоо давхар одоо битүүжлэгдсэн банкнд барьцаалагдсан 158 хөрөнгийг давхар барьцаа хийгээд өнөөдөр шүүх шийдвэрлэхэд орж ирж байгаа процесс явж байна. Энэ чинь болохгүй байна. Энэ банкнуудын хөрөнгөд барьцаалагдсан хөрөнгүүдийг яагаад та нар давхар битүүжчээд ингээд хүнийг хохирох бод бус урдчдын хохирох бод орж ирээд наадхаа болоо
Энэ асуудал дээр бид нар яг ганцхан дэвшилтийн өмнө шинэ эрүүл хэргийн шийдвэр тухай хуулийн процессыг яг шүүхийн шатнд дээр урьдчилан хилцүүлэх хийсэн байх хийх болсон байна. А энэ урьдчилан хилцүүлэхээр жинхэнэ тэр алдаатай одоо прокурорын алдаа, мөрдөгчийн алдаатай процессуудыг тодорхой ярих хэрэгтэй байхгүй. А ингээд ярих юм бол сая харин тэр их тодорхой шүүхтэй яригдаад мөрдөн байцаалт нь буцаасан чинь одоо прокурор эсэргүүцлэгч тэднээс шүүх өгчихсэн байж байна. Одоо миний зөв. А тэгээд тэр үйлдэлтэй холбоотой банкнууд нь урамшлагын хэмжээтэй гаргаад орж ирж байгаа шиг ийм бодит юм. Тэгэхээр би бол яг нөхөр ерөөсөө шүүхийн шатнаас мөрдөн байцаалтын ажиллагаанд буцаад нь буруу гэж ингэж үзэж байна. А хэрвээ тэр хүнийг бид нар би ч өөрөө ажил хийсэх байсан. А би дөрөвдөг жил сайд төрөл байсан. А би уг нь юу гэж хэлжсэн гэхээр эрүүгийн байцаал шийдэх хуультай өөрчлөлт оруулах гэж хэлжсэн. А тэгсэн бол өнөөдөр эрүүгийн байцаал шийдэх хууль зүгээр өөрчлөлт оруулаад мөрдөгчийн ажил, прокурорын ажил, шүүгчийн ажлын боловсруулах чиглэлүүдийг оруулаад өгч бусд нь амьдрал дийдсэн гэсэн юм гэдэг ийм байр суурьтай байж байгаа. Тэгээс үүдээ бид нар тэр ажиллагаанд оролцоход болцсон байхгүй. Яг тэгэхээр тэгээ эргээд одоо үр дагаврууд нь гарч шít. А тэгээд одоо эргээд ингэхээр одоо хүн хэцүү цааны асуудал өмнөх байцаал шийдвэр тодорхой байсан. Одоо яригдчихэв. Гэрч одоо ингээд сая би ингээд эрүүл байцаал шийдвэр хуулийг харахаар сэтгтэн ялдагдагч шүүгдэгч гэсэн нэр том явж шít. А гэтэл одоо байцаал шийдэх ажиллагаа яаж юм гэрч гэдэг хүнийг гэж байцаагаа дараа нь шууд ялдагдчихад татж байгаа процесс явж шít. Тэгэхээр би гол нь ойлгохгүй. Тэгэхээр гэрч гэдэг ойлголтыг яагаад гэрчийн хууль санаанд байцаалчгаа дараа нь эргээд нөгөө гэрчийн мэдүүлэг авчихгуудаа эргээд ялдагдчих болгоод яллаад явчихаар чинь хүнд яах вэ? Хэцүү байдалд орчиж байгаа гэсэн. А ингээд үзэхээр нөгөө эргээд нөгөө процесс ажиллагаа чинь өнөөдөр шүүхээс ч биш, мөрдөн байцаагчаас биш, тэр процессын алдаануудаас болж өнөөдөр гаргаж байгаа тэр хэцүү актуудтай холбоотой юмнууд нь хууль тогтоомжтой амьдрал нийцэх учраас зөрчилдөд байгаа гэдэг асуудал ирж байгаа байхгүй. Ийм учраас би бол яг нөхөр шүүхийн шатнаас буцаах ажил байж болохгүй. Одоо энэ чинь ажлын хэсэгт чинь Батцэрэг гишүүн байсан. Батцэрэг гишүүн байсан тийм үү? Бидний үед байсан шүү. А бүгдээрээ энэ хуулийн дээр шүүхийн шатнаас буцааж болохгүй байна гэдэг ийм агуулгатай ийм амьдрал бодож шийдэл ярьж байгаа дээрээс үүдээ одоо ингээд хэдэн жилийн дараа батлагдаад байгаа гэсэн. Би бол тэр хэлж шүү дээ одоо энэ тоон үзүүлэлтүүд гарч ирээд байгаа. Нэгэн шүүх дээр очиод хэм буруутай асуудлыг шүүх тэр улсын яллагч өөрөө тэрийг ялж чадахгүй байгаа бол шүүх цагаатах шүү дээ. А холбогдох нотолгүй юмтай холбоотой юмуд цагаатах нотолгүй давуу байж байгаа бол тэр шүүх өнөөдөр цагаатах юм шүү дээ. А тэрнээс биш өнөөдөр шүүхийн чадваргүй дэвш. А энэ чинь нөгөө олон шүүгчийн өөрийн дотоод итгэл гэдэг нэг юм айгүй мундаг зүйл байгаа байхгүй юу? А энэ дотор тэр амьдралын бодит юм хандлагаас хамааралтай. А тэгээд тухайн хэргийн нөхцөл байдал үйлдвэрж өгч байгаа асуудал дээр ярих тусдаа асуудал болж байгаа шүү. Би зөвхөн өнгөлөгчийн хувьд одоо жишээ миний хоёр жишээ байж 10 баян жишээ болж байгаа шүү. Ийм маягаар дараа чи процессыг яваад байх учраас тэгээ үндсэндээ миний үйлчлэгч 10 баян жишээний хувьд ингээ англи дээр дараа хоцроод яваад байна шүү. Тэгэхээр ийм процесс амьдралд байгаа учраас өнөөдөр бид нар яг энэ ажиллагаан дээр уг нь бол амьдрал үтсэн өнгөлөгч нарыг оролцуулж байгаа энэ дээр энэ процессын ажиллагаа. Уг нь одоо 2 жилийн өмнө тэр цагдаагийн актив дээр тодорхой яриад тэгээд дийлэнх болгох нь мөрдөн байцаалтын ажиллагаанд буцааж болохгүй байна гэдэг ийм шийдвэртэйгээр зөвлөмж гаргахаар болоод хөлцөн банк орон өгсөн шүү дээ. Одоо тэр байх байж байгаа. За баярлалаа. Тэр хойно хэлээд. За сонирхолтой сэдвээр хэлцүүлэх зохион байгуулж байгаа нийтийн нийгэм формын хамт олонд бас баярлалаа. Өнгөлөгч судлаач Намбат гэж хүн байна. За тэгээд энэ мөрдөн байцаалтанд буцаахгүй асуудлын маргаантай сэдв. Тэгэхээр 2017 онд батлагдсан мөрдөгдөж байгаа эрүүгийн процессын хуулийн бол үндсэн үзэл санаа мөрдөн байцаалтанд буцаахгүй байх нь үгүй гэсэн ийм концепцээр тохиолчлогдсон гэж ойлгож байгаа. За гэтэл одоо тодорхой хугацааны дараа буцаах нь зүйтэй байна гэдэг энэ асуудал бас хөндөгдөж эхэлж байна. Тэгэхээр энэ бол ухтаа хоёрхан зүйл дээрээс тулгуурж яригдчих. Энэ буцаахгүй асуудал шүүн туслах ажиллагаанд оролцож байгаа эрх бүхий одоо талууд, мэдээлэлний талуудын их зүүн боломжийг өнөөдөр одоо хязгаарлагдмал хуульчлалнаас болоод энэ буцаах асуудал яригдчих. Дэлхийн нийтээс авч үзэхэд бол дийлэнх буцаадгүй байна. Одоо 70%
Долоо тог нь бол буцаахгүйгээр шийддэг. Түрүүн судлаач ярьж байна. Нөгөө шүүгдэгч ялгагдагчтай ашигтайгаар шийдэх хэрэгсгүй болдог. Хэрвээ модж иж чадаагүй бол хэрэгсгүй болдог ийм зарчимтай байдаг. Энэ постсоциалист орнуудын хувьд бол одоо зөвхөн хэдэн орнууд буцаадаг ийм тогтолцоо. За буцаалаа гэхэд бол тэр шүүхийн шатанд нь одоо алдаа завхрын засуулдаг, техникийн алдаа гасдаг ийм одоо байдлаар цаашаа сайжруулад явах боломжтой. Хэрвээ одоо буцаадаг системийг орчих юм бол одоо энэ шинээр одоо бодлогын хүний эрхийг хамгаалж байгаа энэ тогтолцооноос бас нэг ухарна гэж ойлгож байна. Тэгээ энэ гарц юу авах вэ гэхээр ерөөсөө одоо шүүх таслах ажиллагаанд оролцож байгаа хоёр талд жишээлбэл өмгөөлөх талд бол эрхийг олгоо явууч, нотлохоор зөвлөдөг эрхийг олгоч. Тэгэхгүй болохоор түрүүн одоо хүмүүс ярьж шүүх хурлаан дээр ороод нотлохоор гаргаж өгдөг тэрийг хүлээж авахгүй хүндэлдэггүй. Процессын хувьд нэг зохицуулт байж байгаа. Мөрдөгч бол ялтах болон цагаатгах, эрүүг хариуцлахыг хөнгөрүүлэх нотлох баримтуудыг нэг зэрэг цуглуулах хэрэгтэй. Ингээ авто дээр үдээд боогоод угаарлаад авид ирчих. Гэтэл дийлдэхтэй энэ ямар зохицуултанд практикээр түгээмэлдэг вэ гэхээр ялтах талын нотлох баримтуудаа илүү цуглуулдаг. Цагаатгах хөнгөрүүлэх талын нотлох баримтыг цуглуулах үүргийг нэр төдий билгүүлдэг. Тэр нь юу вэ гэхээр нэг хэдэн ангийн багшийн тодорхойлолт, хорооны тодорхойлолт Даадыг сургууль үзсэн дипломын хуулбар ч гэдэм үү ийм ойлголт юм игээд би цагаат хөнгөрүүлэх талын зургуулсаа энэ бүрдцээ гэж үзээд идэг. Гэтэл энэ өөрөөр байна. Тийм учраас магадгүй цаашдаа бол энэ буцаахгүй хамгийн гол үндэс юу гэж болох вэ гэхээр одоо судлаач миний бодлоор бол тэр өмгөөлөгч нар дэлхийн үг юу. Эрүүгээр энэ иргэний процесстэй адилхан нотлохоор цуглуулдаг. Энийгээ бол нөгөө хэлцээний нэг тав прокурортой гаргаж өгөөд байдаг биш. Энийг шүүх хурлаан дээр шууд өгдөг, хүндлэнгийн шүүгч тавьж өгдөг. Ийм системийг авах юм бол хэргийн нөхцөлөдийг хав үйлсэн одоо бүрэн бодитойгоо шийдвэрлэхэд одоо том хөшөөрөл болох юм а гэж ингэж ойлгодог. Батцорч судлаачаас нэг хоёр асуулт байна. Тэгэхээр та энэ эрүүгийн эрх зүйн шийтгэлийн ажлын хэсэгт орж ажиллаж байсан. Тэгэхээр энэ шинэ хуулиуд одоо гараад ингэж хэрэгжилж эхэлсэнтэй холбогдуулаад энэ салбарын санхүүжилт яаж нэгдсэн бэ? Тэгэхээр нөгөө таныг ингэж сонсоод байхад яг одоо ингэ бодит хөнгөрөх хүсэл байдлаас асуудал яриад байна л да. Тэгэхээр хэрэв бид нар ийм том шийтгэл хийж байгаа ийм том шийдвэрээ санхүүж үзэх ёстой тийм. Өөрөөр хэлбэл шудраг эзэнийхөө тогтолцоо хүний эрхийн талаас бий болгох гэж байгаа. Энэ дээр бид нар хөрөнгөө заах ёстой. Тэр хөрөнгө гарсан уу? Тэр хөрөнгө хийгдэж байгаа нэг асуулт байна тийм. Одоо та бүхэн хэлдэг мэдүүлэг үндэслэж ингээд хэргийг одоо шийдэж ирж ирсэн бол одоо нотлох баримт үндэслэл болоо. Нотлох баримтаа цуглуулна гэдэг чинь ямар одоо ур чадвар тийм ээ ямар хөрөнгө санхүү шаардах ажил гэдэг. Тэгээ ажлын ачаад ярьж байна. Тэгэхээр цаашдаа бид нар энэ салбартаа шаардлагатай санхүүжилттэй одоо нэмэгдүүлж санхүүжилттэй хүн бол тогтолцоогоор тоглосоор дуусгаж байна. Нэг шинэ юм оруулаад ирдэг нөгөөтгөө хэрэгжүүлээгээл явахынхаа оронд баахан бодит ингээл хүндрэл хэцүү юм яриад тэгэл ингээд буцаад явдаг тийм. Тэгэхээр нэг тийм асуулт байна. Энэ олон эрхцүүлж хууль хүмүүсийн дууд одоо би ямар ч эрхцэл боловсруулахгүй юм шүү тийм. Зөвхөн та нарыг сонсоод ингээд хэлж байгаа асуултыг асууж байгаа. За хоёр дахь асуулт нь болохоор за ингээд хуульд өөрчлөлт ороод ингээд шүүхээс буцаах болчихлоо. Энэ чинь нөгөө эрүүгийн эрх зүйн том одоо энэ шинтгэлийн чинь дээр зориулдаг үзэл баримтууд энэ юмтай чи яаж очиж нийцэж байгаа юм бэ? Тэр одоо шинээр гарсан хуулиудын чинь тодорхой зүйл заалттай зөрчилдөхгүй юу? Тэр уялдаа холбоо логик гэдгийг чинь яах вэ одоо энэтэй холбоотой бас нэг юм асуулт байна. Баярлалаа хамтлагийн зүйлтэй болчихсон. Үнэхээр одоо санал хийж байгаа бас гарч байна. За баярлалаа. Би сүүлчийн асуултаас нэрлэе. Шүүхээс болсон энэ шийдвэр нь эрх зүйн шинтгэлтэй яаж нийцэж байгаа юм бэ гэж. Тэгэхээр би миний гол байр суурь бол батлагдсан хуулийг мөрдөгч прокурор шүүх нь баримтлахгүй сэтгэлгээгээ өөрчилж чадахгүй бол шүүхээсээ буцаадаг хуучин юм руу ороо. Тэгээ хуучинтайгаа зуралдаад яваа гэж. Хоёрдугаар шүүх нийгмийн ямар нэгэн хандлага, улс төрийн ямар нэгэн шуурганаас айхгүйгээр эрсдэлтэй шийдвэр. Өөрөөр хэлбэл хэрийг шууд цагаатах хэрэгтэй. Ямар ч ноцтой эрэг байсан цагаатах. Одоо нэг Мирандагийн эрэгч нэр шүү дээ. Маш ноцтой гэмт хэрэгтнийг шууд цагаатгсан шүү дээ.
Тэг Японч гэсэн бас адилхан. Бүхэл бүтэн химийн хорт үдсээр газар нутаг дадлаг бохирдуулсан тэр хэргийг Японы шүүх цаатгсан. Ингэснээр нийгмийн асар их одоо давлага үүссэн л дээ. Тэгэхээр энийг манай шүүх гарах шийдвэр одоо ийм зориг байх юм бол хамаалах. Тэгэхээр би миний байр суурь бол хэрвээ ингэхгүй бол зүгээр болил гэж. Тэ. Түүнээс бол би буцаах байр суурин дээр бол туштаж байгаа. Цаштаж байх болно. Гэтэл энэ цаг хугацаанд чин энэ процессын үйлээ өөрсдөө уншихгүй, судлахгүй, цаад нарийн философийг ойлгохгүй. За энэ ч судлаач бид хэдий буруу бас байгаа. Тэрийг бол хүлээлгүй байх. Энийгээ сурчлах, суралцах асуудлууд байгаа. За хоёрдугаар асуудал санхүүжилт. За ерөнхийдөө практикийн байгууллага мөрдөгч прокурорууд шүүгч нартай уулзаад ингээд судалгаа хийж хад бүгд л оронтой нэм ажлын ачаал их байна. Энэ процессын үйл чи айгүйх зардалтай байна гэж. Тэгээ яах юм гэхээр жоо амар хялбар аргаар ажилламаар байна гэж. Уучлаарай, процессын хуулиар хүнийг амар хялбар аргаар шоронд явуулдаггүй. Төр энэндээ хүнээ шоронд явуулах гэж байгаа юм бол гин буруутай гэдгийг тогтоох гэж байгаа бол бүх байдаг хүчээ дайчлаад хамаг шаардлагатай зарлаа гаргаад гарцаагүй баримтаар зүгээр нэг дуудаж ирээд урдаа суулгаж байгаад авдаг зардал биш. Тодорхой шинжилгээ ухааны зардал, техникийн зардал, тэрийг ашиглах ур чадварын зардал. Энэ хүмүүсээс сургадаг зардлаа ашиглаж байгаад гарцаагүй баримтаар нотлох ёстой. Процесс үйл. Өөрөөр хэлбэл энэ процесс үйл өмнөх процесс үйлээс илүү их зардалтай байхаар хийгдсэн байна. Тэгэхээр төрд нэг сонголт орж ирж байгаа байхгүй юу? Та хүмүүсээ асар өндөр зардлаар шоронд явуулаад байх уу? Эсвэл зардал гаргаад урьдчилан сэргийлэх ажлаа хийх үү? Цагдаагаа нэмээд байх уу? Урьдчилан сэргийлэх ажлаа сайжруулах уу? Шүүх прокурор нэмэх үү? Урьдчилан сэргийлэх ажлаа сайжруулах уу? Энэ л сонголт байна. За одоо гэмтэрэг зөвчлөөс урьдчилан сэргийлэх хуулиар батлагдахаар өөр болох байх. Хоёрдугаар асуудал. Энэ процессын үйлмээр өөрөө зардалтай учраас одоо юу гэдэг энийг нөхөх үүднээс хялбаршуулсан журмаар хэрэг шийдвэрлэх журам гэж хуулийн шинэ концепц орж ирсэн. За шинэ учраас бас жоохон асуудал үүсээд байна. Өөрөөр хэлбэл нийт хэрэгүүдийн 80 орчим хувь нь манай монголчууд бол нэг айхтар бодос итгээл нуугдж байгаа л отж байгаа л хүн алаад ядаад байдаг хүмүүс бол биш л дээ. Яг харахад хэргийн тоо нь бол өндөр 36,000 орчим гэмтэрэг нэг хүнд ногдох гэмтэргийн тоо гэмтрийн улмаас насурж байгаа гэмтэргийн тоо өндөр. Гадны хүмүүс ирээд айдаг. Хөөх ямар амар юм бэ? Хэргийн нөхцөл байдлыг үзэхэд өө ин чин гэж. Өөрөөр хэлбэл нийт гэмтэргийн 80 орчим хувь нь энгийн үйлдэлтэй хэрэгүүд хэрэг өглөөчдөг. Тэгэхээр энэ 80 хялбаршуулсан журмаар хэрэг шийдвэрлэдэг энэ журмыг хэрэгжүүлээд эхлэхэд нэг хуулийн байгууллагын ачаалал ихээхэн хөнгөрөх юм байна. Өөрөөр хэлбэл биднээсээ сонгож авсан тогтолцоо маань өөрөө хүнд эрэхт их сайн ажилдаг тогтолцоо байхгүй юу? Хөнгөн эрэхт болж байгаа хүнд нөгөө нэг удаагаал нэг ганц бал хулгаас үүнийг гарцаагүй баримтаар тогтоогоод энд одоо 20 хүн сууж явал 20 үлэнгийн байцаалах гал энийг хурааж аваад ингээл хэрвээ би энэ балаа хулгаад одоо хулгаасан гэдэг хүлээхгүй бол нэлээх ажиллагаа явуулдаг. Тэгвэл энэ нүсэр процессыг хялбаршуулах журмаар хялбаршуулсан журмаар хэрэг шийдвэрлэх ажиллагаа гэдэг энэ процесс орж ирсэн. Хуульчдын холбоо их сургууль төс хамтран зохион байгуулсан хилцүүлэг дээр бол энийгээ бид ойлгоод хэрэгжүүлье. Ингээд зөв хэрэгжүүлээд эхэлчих юм бол аяндаа нөгөө хэрэгүүд чинь яг арай муухай хэллэг юм л да. Нөгөө хэрэг өөрөө конвейераар ингээд ороод эхэлнэ. Хэрэг өглөө гарсан бол өдөө шийдэгдэн, орой гарсан бол өглөө шийдэгдэн, шүүх ингээд шийдээ явчихдаг, прокурор тэмчээ суугаад энэ хэрэг дээр мишээ явчихдаг байх юм бол үлдчихэж байгаа 20-30% магадгүй одоо шинэ төрлийн зохион байгуулалтын эргүүд нэмэгдээд энэ нэмэгдэхэд үүсэхгүй. Тэгэхээр илүү тэр юм руу хэргийн зардал нэмэгдээд явчихаад зардал тийшээ орно л гэсэн үг. Баярлалаа. За та бүхэн өдрийн төргийн бодлогын хөвчтэй албаны хууль зөвлөлт өнөр зарлана. Би бол хэргийг одоогийн нөхцөл байдалч тэр ер нь хэргийг шүүгээс буцаад буцаах нь бол үүтэй нэг байр суурьтай л да. Яг л буцаахгүй шийдчих юм бол цаадах яг тоо баримт нэлээ өндөрлөх харагдсан байна. Гэхдээ бодит байдал дээр нөгөө сайн Наранбаатар хуульч өгүүлэгч хэллээ. Бодит байдал дээр цагдаа прокурор байгууллага бол яллах талын чиг баримт үүргээ илүү гүйцэтгээд нөгөө яллах талын тотлог харамтуудаа ингээд цуглуулад шүүхэд өгсөн байдаг. Тэгэхээр одоо өгүүлэгч чинь аль чатнаас өгүүлэгч аваад ингээд нэмэгдэрч орж ирээд хэрэгтэй танилцаад тухайн
одоо үйлчлүүлэгчийн эрх хуулисын ашиг сонирхолд нийцсэн одоо өсөлт нэг гараа өгдөглөө. Тэгэхээр нөгөө ямар нэг байдлаар тэр боломжгүй нөхцөл байдал үүсэж байгаа байхгүй. Буцаагаад ямар нэгэн тэр бүтэц шалгах ажиллагаа хийлгээ гэхээр боломжгүй. Тэгэхээр энэ буцаадын зарчим нь бол холбогдогч ашигтай байхгүй. Тэгэхээр эрүүгийн хэрэг эрүүгийн хууль болон эрүүгийн эрхийн шийдвэрлэх тухай хуулийн гол зорилго чи юу вэ гэхээр за холбогдогчд бол яашин гэхлээр шударгаар хөлөөлөхтэй хохирогчийн эрхийг сэргээ илрүүлэх зорилготой шүү дээ. Тэгэхээр чин аль талд нь бол нэг талдаа хохирогчийн эрх сэргэхгүй нөхцөл байдал зүйлсэн нөгөө талдаа холбогдогчийн эрх ч гэсэн хязгаарлагдах юм нөхцөл байдалтай байдаг учраас буцаахан зүйтэй байна. За бид нар ерөнхийдөө ингээд шүүх прокурор одоо хэрэг шийдвэрлэх ажиллагаанд оролцдог өмгөөлөгч ингээд яриад байл та бид гурван дунд л явж байл та. Тэгвэл яг бодит байдал дээр энэ нөгөө одоо энэ хилцүүлэгтэй прокурор байгууллагаас харагдахгүй хүчээр бас ингэ байхгүй те. Прокурор цагдаа байгууллагын энэ нэг тоо баримт гүйцэлдэг ажлын одоо хариуцлага хяналтын систем нь ерөөсөө энэ хуулийн хэрэгжилтэнд шууд саад очруулж байгаа байхгүй. Жишээлбэл одоо ингээд одоо прокурорын тэдний эрүүгийн хэрэг үүсгэх ёстой. Тэдэн ялгагдах шат батах тогтоолыг үйлдсэн байх ёстой. Тэдний ялгах үйлдэл үйлдсэн байх ёстой гэхээр нөгөө яг холбогдогчийн одоо үйлдсэн юм тэргийг шударгаар аль талаар нотлогоор цуглуулах энэ нөхцөл байдалчдээ сатаа уучраад тэр тооны хүмүүст хөөцөлдсөн юм хөтөлбөр одоо хүртэл ерөөсөө хаана хэдний хэрэг вэ миний тоо яаж ингээд яагаад гэвэл тэд чинь хүн л учраас тэд чинь тэр тоонд өрөхгүй бол хариуцлага оногдох гэдэг ажлаас бушаа бурах гэдэг эсвэл цалин бурах гэдэг ийм нөхцөл байдал чинь ерөөсөө за баярлалаа. Ийм л биднээсийн нөгөө хуулийн зорилтод маань шууд зөргөө нөлөөлөд байна л да. За тэгэхээр намайг төгөлдөр би өөрсдөө Японы хуучин өмгөөлөгч байгаа. За гэхдээ би одоо энэ форум дээр өмгөөлөгч байгаа байр суурь биш. Яг судлаачийнхаа байр суурь нь гэдэг санааг болгоно гэж бодож байгаа. За тэгэхээр би Америкийн нэгдсэн улсууд болон докторийн зэрэг бол хамгаалсан. Яг Америкийн шүүхт иргэдийн төлөөлөгчд болон шүүгчдийн хоорондын харилцааны асуудал. Тэгэхээр за миний хувьд өнөөдрийн форум бол эрүүгийн эрийг шүүхээс буцаахан буруу зөв гэдэг асуудал нь зөв гэдэг байр суурьтай байгаа. Тэгэхээр яг энэ дээр нэг ийм хандлага гарч ирдэг. Монголчуудын гэхээс илүүний нийгмийн нэг хандлага нь юу гэхээр хин нэгний бурууг л хөөцөлдөг. За энэ энэний үлдэгчийн буруу, энэ прокурорын буруу, энэ шүүгчийн буруу, эдгээр ажлыг үнгээд энэ байдлыг гаргаж ирэл би биендээ буруу тохиол энэ ажлыг хэвээрсэн тэр нэг хэвээрсэн асуудал. Гэтэл яг үндсэндээ онцлог тав бүч гэсэн ойлгож байгаа. Эрүүгийн хууль, эрүүгийн процессын хууль, ер нь эрүүгийн эрх зүй бол өөрөө тухайн гэмт хэрэг, мөн эсхийг гэмт хэрэг гарсан бол тэр зөв үнэн бүх бодит талаас нь тогтоогод тэнд хариуцлага нордуулаад эцэстээ цаашид ийм гэмт хэрэг юм ийм үйлдэл харуулахгүй байх гэсэн зорилготойгоор хэцүү гэж үзэж байна. Тэгэхээр юу ч хараад байдаг вэ гэхээр одоо үнэхээр сая энэ яригдж байгаа гол асуудлууд бол өөрөө прокурор мөрдөг чинь мэдлэггүй байна. Эсвэл тэд нар ажиллаа хийж чадахгүй, тэд нар ажиллаа сайн хийх ёстой. Одоо ингээд нэг л энэ бүх нотлох баримтуудыг прокурор бүтэн байцаалтын шатанд бол ингээд шүүхтээр авчиад ингээд энэ нотлох баримтын хэмжээнд шүүгч өөрөө шийдэх ёстой гэдэг юм. Гэтэл яг энэ өөрөө энэ процесс энэ зохицуулт чинь эргээд харахаар яг энэ гэмт хэргийн бодит үнэн бодит байдлыг өөрөө тогтоож чадахгүй байгаа энэ шүүгч нарын зүгээс бол хараад байна шүү дээ. Энэ чинь за цагаатах юм уу эсвэл ялах энэ нотлох баримтууд ийм нөхцөл байдал ч өөрөө дутуу байна гэдэг үнслээ дахиад энийг шалгаад энэ бодит байдлыг өөрөө тогтоогоод ирэх гэдэг асуулт яригдж байгаа болохоос энийг яллаах эсвэл энийг цагаатах гэдэг асуудал өөрөө яригдахгүй. Гагцгүй энэ бодит байдал өөр энэ гэмтийн үйлдэл юм уу энэ үйлдэл гарсан бүх нөхцөл байдлыг үнэн зөвөөр тогтоогоод байгаа чи гэдэг асуудлыг ярьж байгаа учраас энэ бол өөрөө эрүүгийн гол хэрэгцсэн үндсэн мөн зарчимд бол өөрөө нийцж байгаа юм шүү дээ. Судач хэлдэг үсэл би хэлж байгаа. За баярлалаа. Тэгээ Монголын хуульчтай холбоотой нээлттэй нэг форум хамтраад эхлүүлсэн энэ үзэл бодол хилцүүлгийн хамгийн гол зорилго бол юу гэхээр тодорхой нийгэмд маргаан бүхий асуудлаар эсрэг тэрсрэг байр суурьуудыг уралдуулах замаар бид энэ асуудлаар илүү гүн гүнзгий мэдлэг олголттой болох улмаар шийдлийг бас санал болгоход өөрсдийн байр суурийг илэрхийлэх ийм зорилготой хилцүүлэг байгаа. Тэгээ үндсэндээ бол яг хөөхээр яа харахгүй өнөөдрийн бидний сонгож авсан сэдэв бол маргаан бүхий
асуудал муу юм байна. Энэ танхимд байгаа хүмүүс бүгд яг хөөр өөр өөрийн байр суурьтайгаар оролцлоо. Байр суурийг хатуу хамгаалж оролцож байгаа гэж харж байна. Тэгээ миний хувьд бол яг хөөр яг энэ сүүлийн дүгнэлтийг хийхээс өмнө зүгээр сониуч зангаар нэг асуулт асуумаар байна. Хилцүүлэгт орж ирээд таны байр суурь өөрчлөгдсөн үү? Өөрчлөгдсөн хүн байвал тэр хүний сэтгэлийг сонсё гэж бодож байна. Нэг ирээдүйд чинь тэр учраас өмгөөлөгчдөөс асуу. Одоо ингээд нөгөө цааснаа өмгөөлөгчдөд хэрэгтэй илүү сайн танилцах өмгөөлж байгаа хүмүүсээ илүү сайн одоо өмгөөлөх боломж бүрддэг. Хоёр хүн гар өглөө тэнд хойно. Ер нь буцааснаар нэг таны хэлбэр байна. Угаасаа хүмүүс судалчихъя. Одоо би ганцхан юу хэлээ. Прокурор мөрдөн шойрол хэрэгээ шалгаж яана гэдэг өдрөө нуудаг байхгүй. Нуусан өдөртөө нь ажиллана гэдэг чинь тэр нь асар их хариуцлага мэдлэг ур чадвар шаарддаг. Тийм учраас буцааж ирснээр бол нэг гэдэг. Гэхдээ зарим тохиолдолд залуу хүмүүстээр шаарддаг юм биш. Тийм тохиолдолд бас нэг юм байна үсэхгүй. Гэхдээ одоо сүүлийн үеийн өмгөөлийн үйл ажиллагааны хамт бол дандаа группээр хичдэг. 2-3 хүн ажилладаг болсон хүмүүс одоо бол тэн дээр нэг алдна гэсэн юм байна. Харин прокурор мөрдөн байцаагч алдаа бол ерөөсөө түүхтэй дуусах. За баярлалаа. Би төвшин зэрэг хэлж байна. Эдгээр зүгээр процессын нэг л асуудал. Хэрвээ өмгөөлөгч нь яг мөрдөн байцаалтын асуудал дөнгөж ахрын бүртгэлийн шатнд явж байгаа мөрдөгчтэй адилхан яг хэрэгээ дагаад яваад тэгээ нотхорын хамт зогсоолаа шинжээчийн процесс ажиллагаанд хамт оролцоод явчихвал ийм асуудал шүүхтэй гарахгүй юм байна. Тэгэхээр нэгд бид нар яаж шүүхтэй буцаах хүсэлтэй вэ гэхээр тэр ажиллагааг хийж амжаагүй учраас яаж ч тэр нөхөн бүсэх боломжгүй тохиолдолд буцаах хүсэлтийг тавьдаг. Гэхдээ өнөөдрийн хуулиар урьдчилан хилцүүлбэр буцаах боломж байна. Тэгэхээр Батрах доктор хэлээд байгаа дараа ер нь мөрдөгч прокурор шүүгчдэр хуулийг яг адилхан бүгдээр яг нэг үндэслэгөөс ойлгодог байх шаардлагатай л байна. За баярлалаа. За энэ буцаахгүй нэг ийм л зүйл байна. Ерөөсөө нөгөө манай мөрдөн бас хаалттай учраас хаалттай. Одоо төгсгөлд нөлөөлдөг учраас. Тэгэхээр хаалттай хийгдсэн учраас шүүх гол нь энэ хаалттай хийсэн мөрдөн байцаагч прокурорын хаалтааг олж хараад энэ буцааж байгаа үндэс чинь дандаа тийм талаасаа байх байхгүй юу? Наадах ялангуяа буцаагаад ирэхдээ яг хүний хэрэг сэргээд ирэх биш. Дандаа одоо тоон хэлээр бол нөгөө ялан бүр багтаагүй батлагдаад ирдэг нь илүү байдаг. Одоо нөгөө үр дүнгээр юм. Эргэлзээтэй байсан, буруутгахтай гэсэн бүр нотлогдоод бүрээд ирдэг. Энэ тоон хамаагүй юм тийм. За ийм учраас тэр буцааж байгаа учир нь бол хаалттай байдаг л учир байна. Хэрвээ одоо тэр ярьсан энэ шүүхийн өмнөх шатанда өмгөөлөгчийнхөө эрхийг нэмээд өгчих юм бол энэ хүмүүс чинь өөрсдөө хяналт тавиад ийм ерөөсөө алдаа гарч ирэхгүй байхгүй. Буцахтай юмс гарч ирэхгүй. Угаасаа нөгөө мөрдөгчөө хянаад явчих байхгүй. Гэтэл манайх чинь нөгөө хаалттай гэж хязгаарлалчаад тийм учраас нөгөө мэддэхгүй явж байгаа тэр одоо буцаах үндэс болж гарч ирээд. Тийм учраас бол тэр шүүхийн өмнөх шатанда харилцах хяналтыг бий болгохын тулд өмгөөлөгчний эрхийг нэмээд өчгөр угаасаа өмгөөлөгчдөр тийм буцаах үндэс эдрийж гаргахгүйгээр тэр шатанд хандчих бүрэн бол ийм механизмыг одоо гаргах ёстой л да юу. За баярлалаа. Их сонирхолтой асуулт тавьчихлаа бүсгүй маань. Тэгээ хоёр асуудал байгаа. Буцаадаг үндэслэл нь одоо яг ерөнхий хэргийн шийдвэр тухай хуулийн 6-гийн 13, 14, 15 зэрэг дээ. Энэ юу вэ гэхээр нотлох баримтлалууд бэхжүүлэх таргаа хууль заасан журам зөрчигдсөн тохиол буцааж байгаа. Тийм үү? Тэгэхээр би өмгөөлөгчийн хувьд тэр нотлох баримт хууль бусаар цуглуулсан ажиллагааны чи би хуулийн дагуу зөвлөх боломж нь надад байна. Хоёр хэрэг бүтгэл мөрдөн байцаанд явж орцогчийн эрхийг зөрчсөн хууль бусаар хязгаарласан тухай гомдлын асуудал. Одоо нөгөө сандрын дарчаа чигээр нэлээд хүмүүсийн чинь тавлаар зодоод амжилттай болгосон ш. Тэр үед нь яагаад энэ асуудлыг шүүхтэй тавьж яагаад яагаад шүүх буцаагаад юм бэ? Тэгэхээр бид хүний одоо юу гэдэг одоо ярилж байгаа давцсан мэдүүлэгүүд дээрээс үзлээ хүний явлаад байгаа асуудлыг чинь бид нар зөвтгөх гэж бодлоо байна. За боордох үйлчлэл нь юу вэ гэхээр нэг үндэслэл юм. Юу вэ гэхээр мөрдөн шалгах ажиллагааг нэмж хийх асуудал. Өөрөөр хэлбэл
бид нар халт тэргийг хизээ бүрэн танилцдаг вэ гэхээр яг шүүх төрөж бүрэн танилцдаг. Тэр нэг систем гарчаад байгаа байхгүй. Шүүх дээр анхан шатнд дээр урьдчилан хэрэгцүүлэх болохоос өмнө өмгөөлөгчнөр хэрэгээ бүхэлдэн бүгдийг танилцуулахыг нээж өгдөг. Тэрнээс мөрдөн шалгах ажиллагаа прокурорын шатнд бол ер нь тав танилцуулаад явуулчихна. Тийм учраас буцааж байгаа нь миний үргэлжлүүлэгч их ашиг сонирхлыг дээрдэг тодорхой хэмжээний боломжийг олгох гэж байна. За баярлалаа. Та нэлээд ойлголоо чи. Тэгэхээр ер нь бол энэ буцааж байгаа тохиолдлыг сайн юмдар өмгөөлж шийдлээ. Дээрээс нь зөрчилдөөнтэй юм байдаг. Жишээлбэл эрүүгийн эрхний шийдвэрлэх тухай байдлын 34-7 гэсэн зүйлийн 6-гийн нийтээр байна л да. Прокурор дараах тохиолдолд буцааж болно гэж. Нэг шүүгдэгчийг гин буруу гэж үзсэн. Прокурор гин буруутай гээд ялах төгөлдөд оруулаад ирж байгаа байхгүй юу? Шүүх хурлаан дээр. Тэгчээ одоо юу гэдэг шүүх хурлаан дээр одоо мэтгэлцээний үр дүнд ч юм уу ингээд одоо өмгөөлөгчдөр нэг талаараа бол ялагдлаа гэж ойлгож болно. Энэ үедээ буцаая гэж. Энэ юм утгагүй зохицуулт. Хоёрт нь хэргийг прокурор буцаах шаардлагатай гэж үздэг. Ийм хоёр үндэслэл хуульчлагдсан байгаа. 34-7 дээр. Гэвтэл энэ асуудлыг одоо юу гэдэг зөрчилдөөнтэй. Үнэхээр одоо юу гэдэг буцаалаа гэхэд яг прокурор ялах дүгнэлт өгүүлж оруулж ирсэн юм бэ? Өмнө нь хэрэгсгүй болох эрх нь прокурор байгаа юу? Байгаа. Ойлоо олгоцсон. Шүүх рүү явуулахгүй гэх. Гэтэл эргэлзээтэй асуудал дээр ашигтай зарчмаа хэрэглээд хэрэгсгүй болохын оронд шүүх яваа шийдэх гэж орж ирээд ингээд шүүх хурлаан дээр ялахаас татгалзаад буцаах асуудлууд энэ дээр ирж. Энэ бол бас өмгөөлөгч оролцоо бол бас одоо Монгол энэ дээр бол бэлтгэлгүй ач холбогдолтой байгаа гэдгийг би зөвхөн үнэлчихмээр. Дээрээс нь энэ шинэ үеийн бас нэг гол зүйл нь юу вэ нөхөр урьдчилсан хилцүүлэг. Шүүгээ урьдчилсан хилцүүлэг гэж зарлаад энэ дээр бол одоо буцаах нөхцөлийг зааж өгөх нь бол зөв байна. Гэхдээ энийг бол засварлах дээр түрүүний ярьдгаар техникийн шинжтэй асуудал хүний эрхийг операцсан ийм зүйлүүдийг л засварлах юм бол буцааж авах нь бол одоо зөв байна гэсэн байр суурьтай. За баярлалаа. За ерөнхийдөө бол яг үхээр энэ хилцүүлэгт оролцоод учиргүй одоо байр суурь солигдсон хүмүүс байхгүй юм шиг байна. Гэхдээ нөгөө талынхаа байр суурь дээр бас нэлээд их мэдлэг мэдээлэл сонсч авсан байхаа гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө хилцүүлгийн туршид яригдсан зүйлүүдийг хараад ахт бол гол нь хууль тогтоомжтой холбоотой гарцаагүй засаг залруулах зүйлс бол байна гэдэг нь бол харагдаж байна. Тэгээ үүний зэрэгцээ энэ хуулийг хэрэгжүүлэх, эрх зүйн соёлыг төлөвшүүлэх, энэ хуулийн одоо оролцогч талуудыг ижил төвшний мэдлэг ойлголттой болгох, соён гэрүүлэх ажил бол ихээхэн өгүүлэгдэж байгаа юм байна. Үүнээс болоод гол асуудал бол үүсэт байгаа юм биш үү гэсэн энэ зүйл дээр бол очиж байна. Тэгээ энэхүү сэтгэлгээ хандлага энэ зүйлийг өөрчлөхөд мэдээж хэрэг энэ одоо үүдээ хүний эрхийн талд нь зогсож байдаг. Өмгөөлөгчдийн үүрэг оролцоо бол асар их гэдэг нь ойлгомжтой. Тийм учраас өнөөдөр өмгөөлөгч нар бас өөрсдийнхөө байр суурийг маш хүчтэй илэрхийлж орж байна гэж харж байна. За тэгээд энэ дээр бас нэг одоо гэдгийг бидний цаашид бас энэ анхаарах ёстой зүйл бол юу байна вэ гэхээр энэ гарцаагүй одоо гэдгийг энэний чинь цаана энэ одоо гэдэг шүүхээс хэрэг буцаах уу буцаахгүй гэдэг асуудал нь шүүгч прокурор өмгөөлөгч мөрдөгчтэй асуудал биш юм аа. Энэ хэргийн оролцогч болсон нөгөө шүүгдэгч, яллагдагчийн эрхийн асуудал цаана байгаа шүү. Нөгөө талд нь хохирогчийн эрхийн асуудал бас байгаа шүү. Тэгэхээр хүний тухай бид нар ярилцлаа. Энэ одоо эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцоод явж байгаа нөгөө жирийн иргэд энэ одоо хүрээнд чинь одоо яг эрх ашигын эрх хэмжээ нь эсвэл одоо гэдгийг буураад эсвэл эрх хэмжээ нь эрх нь хохироод ингээд явах нөхцөл байдал байгаа шүү гэдэг бол бид нар харгалзан үзэх ёстой гэж бодож байна. Тэгээ нөгөө талдаа бол яг өгөхөр энэ эрх хэмжээг л аль болохоор тэр иргэдийн тэр эрх ашигыг хохироохгүй байх үүднээсээ энэ шүүхээс сэргийг буцаахгүй гэдэг шийдлийг бол одоо гэдгийг улс төрчид болон хууль тогтоогчид мөн энэ одоо эрдэмтэн судлаачид оруулж ирж энэ эрх зүйн шинжилгээний өрөөний нэг гол шинжилгээний алхам гэж хийсэн байхаа гэж бодож байна. Тэгээ мэдээж зэрэг энэ одоо хуулийг нэг мөр хэрэгжүүлэх тал дээр бид нар юу хийх яах ёстой вэ гэдэг бол цаашаа бол бид нар үргэлжлэж ярих ёстой нэг чухал сэдв юм муу юм байна гэдэг нь өнөөдрийн хэлцүүлгээс харагдлаа. Тэгээ өнөөдрийн хэлцүүлэгт цаг заваа гарган ирж оролцож өөрийн одоо үнэтэй байр сууриа бид нартай хуваалцсан та бүгдэнд нь баярлалаа. Тэгээд энэхүү хэлцүүлгийг төгсгөлд бол бид нар бас уламжлалт ёсороо зочидтой ном одоо бэлгэлдэг байгаа. Тэгээд Монголын хуульчтай холбоо манай гол хамтрагч энэ хэлцүүлгийн хуульчтай холбооны ерөнхийлөгч явж байна. Зочидтой өгөхөөр энэ иргэншил хоорондын мөргөлдөөн гэсэн энэ сонирхолтой сэдвийг
сэдвээр бичигдсэн энэ одоо номыг бол бэлтгэсэн байгаа. Тэгээ өнөөдрийн гарцаагүй юу гэдгийг зөвхөн Монгол улсад ч биш дэлхийн нийтэд өрнөд байгаа энэ одоо тулгамдаад байгаа асуудал дээр бас ямар одоо нэг тайлбар байгаа вэ гэдгийг энэ номноос бол манай зочид унших байхаа гэж бодсон. Тэгэхээр шинэ ном учраас бас хараахан гар дээр нь очиог байх гэж дур мэдээ тавьсан шин. За тэгээд дөрөв хишгээд нээлттэй нэгэн форум уушгийн холбоо хамтраад ийм хилцүүлгийг арай өөр хэлбэрээр арай үүсгэх хөвгүй юу? Яг нөгөө нэг мэрэгсэн судлаачид, эрдэмтэд дээрэс нь одоо иргэдийн төлөөллийг оролцуулаад яг практик дээр ажилладаг хуульчдыг оролцуулаад ийм арай нэг тийм мэрэгжлийн төвшөнд бас хийе гэж ярьсан байгаа. Тэгээд энэ хилцүүлгээр бол аль нэг талын байр суурийг нотлох хэн нэгний одоо бурууг бол нотлох биш. Ер нь бол аливаа асуудал олон өнцгтэй. Тэгээд энэ олон өнцгүүдийг хуульчид ялангуяа бид тал талаас нь харж явах хэрэгтэй. Тэр утгаараа бол нэг талаараа бид нар бол өөрсдийнхөө бас мэдлэгийн цар хүрээг бас нэмэгдүүлж байгаа. Нөгөө талаараа бол бас нэг энэ зөв мэтгэлцээний бас соёлыг бас бий болох ийм бас алхмаа гэж бол харж байгаа. Тэгээд хүрэлцээсэн та бүхэнд бүгдээрэнд баярлалаа. Тэгээд хоёр оролцогчтой ингээд бидний өөрсдөө бас байсараа хамгаалсан байдаг. За